За. Өчигдөр бид нэг групп дээр хичээл орсон ба. За тэгэхээр хүүхдүүд ээ бидний хичээлийн зорилго болохоор Бурхныг таньж мэдэх. Бурхан яг хий. Ямар цан чанартай. Ямар мөн чанартай. Мөн чанар нь яг юу вэ? Цан чанар нь яг юу вэ? Тэг хамгийн гол нь тэр биднээс яг юу хүсдгийг. Тэгээд Бурхан хүн энэ хоёрын хооронд амьд харилцаа. Тэг энийг бид нар Библи дээрээс олж харна. Тэгээд энэ Библи гэдэг ном нь өөрөө бидэнд тэр хэн болохыг хэлж өгдөг. Тэг бид нар бол энэ номонд итгэдэг хүмүүс шүү дээ. Аа шинжлэх ухаан эсвэл эрдэмтэд одоо юу гэдгийг өөр хүмүүс бол өөр төрлийн онол ярьдаг. Харин бид нар бол энэ номонд итгэдэг. Энэ номыг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Бүтээлийн онол гэж нэрлэдэг байхгүй. Бүтээлийн онол. Аа дэлхий болохоор хэдийгээр бүтээлийн онол нь батлагдаад байгаа ч гэсэн дэлхий өөрөө хувьслын онол гэдэгтэй. Эволюц онол. Бид нар бол бүтээлийн онол гэдэгтэй. Тэгээ бид нар энэ хичээлээрээ эхлэл номноос эхэлнэ. Бүх юмны анхдагч нь яаж эхэлсэн? Юм яг хаанаас үүссэн? Хүн хаанаас үүссэн? Бурхны биднийг бүтээсэн анхдагч зорилго нь юу байсан? Ер нь Бурхан биднийг бүтээж яах гэсэн? Бид нар түнд хэр хэрэгтэй юм те? Бас тэр бидэнд хэр хэрэгтэй юм бэ? Тэр үр хамтдаа аялах юм баа. Тэгээ бид нар Адамаас эхэлнэ. Адам, Ева. Тэгээ Ноа. Тэгэл Абрахам. Тэгэл цаашаа явна да. Өнөөдөр бол бид нар эхлэл номоос Адам, Ева, Бурхан. Тэгэд хамгийн анх хүний амьдралын суурь яаж тавигдсан талаар үзнэ. Тэгэд энэ ном би та нарыг энэ номыг олж уншаасаа гэж хүсэж байгаа. Өөр шинээр хэвлэгдэж гарсан Библи байгаа. Сүүлийн орч бол. Тэр нь болохоор хиллэгэн жоох яривхтай. Ойлгоход хэцүү. Тэгэхээр энэ бол арай энгийн хэлбэртэй байхгүй юу? Тэгэхээр та нар хуучин ч хамаагүй юм ном олж авахыг бодоорой. Ийм ном хуучин ном их зарж байгаа хүмүүс. Одоохондоо яг ээж аваахыг хэрэгжилж байгаа Библийг аваад хэрэгжиж болно. Тэгээд би даалгаврууд өгнө. Даалгавруудыг би завсарлагаанаар бичэнгүү та нар тэмдэглэж аваад хичээл 2-7 хоногт нэг удаа явж байгаа. Ингээд танаа групп болохоор 4 өдөр хичээлдэг групп байна. Тэгээд ангийн чинь багш болохоор их бат гэдэг охин байгаа. Та нар л уцсдаж яах вэ их үг гэдэг чи хэлж өгнө. Тэгэхээр зөвөр хамтдаа залбирж эхлэе. Яагаад бид нар залбирдیں۔ бэ гэхээр энэ ном өөрөө итгэдэггүй хүмүүс ч уншна л да. Энийг бол ер нь бол итгэдэггүй хүн ч уншчихна. Гэхдээ хамгийн гол нь энэ ариун сүнс бидэнд туслахгүй бол ойлгож өгдөггүй ном байхгүй юм гэсэн сонирхолтой. Кодтай юм шиг. Тийм учраас бид нэр ариун сүнсээ энэ номыг ойлгох та надад туслаач. Та энэ номыг бичсэн байна. Бичилдсэн байна. Тэгэхээр энийг би ойлгох хэрэгтэй байна. Тэгэд ариун сүнс бидэнд тусалдаг байх юм. Тийм учраас бид нэр энэ номыг уншдаг. Хүмүүс асуудаг байхгүй. Би та нар одоо өөр ном уншиж болдгоо юм. Одоо би энэ номыг одоо 20 дахь жилдээ уншиж гэдэг 20 жил нэг ном ууш яасан үйддэг юм бэ? Үйддэггүүд л хамаг учир байгаад байгаа хөөе. Үйдэх боломжгүй. Тэгээ бид нар гэртээ цахилгаан хэрэгсэл авдаг тийм ээ. Одоо энэ камер ч байна уу, компьютер ч байна уу, принтер ч байна уу. Бүгд хайрцагтай бас гарын авлагатай ирдэг шүү дээ. Хэрэглэх авлагатай ирдэг хөөе. Энэ техникийн хэрэгслийг ингэж цэвэрлээрэй. Аа ингэж ашиглаарай. Ингээд угаагаараа, ингээд цэвэрлэрээ эсвэл угааж өгч болохгүй шүү ч гэдэг юм. 220-д залгаарай. 110-т бити залгаарай ч гэдэг юм. Хэрэг заавар зөрчигдвэл энэ маань хурдан өвдөрнө. Тэгэхээр би яаж гимтэлгүй бүтэн зөв амьдрах вэ гэдгийг маань энэ ном бидэнд зааж өгдөг. Өөрөөр хэлбэл та энэ дэлхий дээр ирэхдээ л гарын авлагатайгаа цуг байж байгаа хэрэг. Өөрийн чинь амьдралыг зааж өгөх ном бол энэ. Тэгээ бурхан ганцхан номороо ярихгүй л те. Номороо ч ярина. Бурхан ер нь төг төм арга замаар ярьдэн шүү дээ. Тэгэхээр та нар бол сая усан баптизм хүртсэн хүмүүс Иесус Христийг өөртөө хүлээж авсан ариун сүнсний биш усан баптизм хүртсэн хүмүүс. Тэгэхээр бурхан ямар олон аргаар ярьдаг болохыг сурах ёстой. Сонсож сурах ёстой байхгүй юу? Бид нар хүмүүсд тэгээ олон аргаар ярьдаг шүү дээ. Нүдээрээ ярьдаг, үйлдэлээрээ ярьдаг. Заримдаа болохгүй бол бүр бичдэг тийм ээ. Чи ингэж байна гэж бичдэг. Эсвэл заримдаа зүгээр суугаа ярилцдаг. Харин бурхан тэрнээс ч олон арга замаар ярьдаг.
Тэм учраас бурхан ганцхан библиэр ярьдаг гэж бидний бод. Бурхан олон арга замаар ярьдаг. Бурхан библиэр ч ярьна, хүн ярьж ярьна, үйл явдлаар ярьна, байгалийн үзэгдлээр ярьна, байгаль дэлхийгээр ярьна. Бүх юугаар л бол юугаар тэр ярих чадвартай. Тэгээд цөмөрөө бүх зүйлийн анхдагч яаж ихэлсэн юм бэ гэдгийг эхлээд харъя. Би энэ хичээлийг зааж байхдаа бүлэг болгоныг танарт уншиж өгөхгүй. Танд гэртээ очиод өөрсдөө уншина. Харин би өнөөдөр эхлэл хамгийн 1 2 3 дугаар бүлгийг бол хамтдаа унших юм байна. Тэгээд тэн дээр бид нар ярилцсан. Би та нарыг олон зүйлийг ойлгож аваад Библийг Библи чинь ийм ном байд юм биш үү гэж цаашгаа өргөжлүүлэн унших. Хорхоо чинь асгарах гэж бодож байгаа. Тэгээд зөвхөн хамтдаа залбираа. Ариун сүнс минь ээ. Тэгээд өнөөдөр энэ цугласан байгаа хүүхдүүд дээр та үнэхээр хүрх болтугай. Та тэдний зүрхэнд нь, сүнсэнд нь, оюун санаанд нь хүрээч гэж залбирanгүйч байна. Тэгээд хичээл бол таньгүйгээр оосон хичээл. Харин та хамт байх юм бол энэ хичээл энэ хүүхдүүдийн амьдралд маш их үр жимсээ ургуулхан гарцааг. Тэгээд ариун сүнс үнэхээр та бидний энэ цагийн турш авч явж бидний ярьж байгаа зүйлс амиг өгөөч гэж залбирanгүйч. Үнэхээр бидний оюун санаа ойлгохгүй байгаа зүйлсүүд дээр ариун сүнс та туслах болтугай. Та хүүхэд нэг бүр дээр өөрийнхөө тааллыг байлгаач. Би Есүс Христийн нэрээр гуйжна. Амен. Амен гэнгүү та нарыг үг хүлээ. Амен гэж хэлээч. Одоо амен гэдэг чинь юу гэсэн үг? Яг үнэн. Зөв би хүлээн зөвшөөрч ин гэсэн үг байхгүй юу? Тэгэл хэлчих юм аа. Эхэнд Бурхан Тэнгэр газрыг бүтээжээ гэж байгаа. Бурхан Тэнгэр гэхээр бид нар энэ дээр байгаа Тэнгэрийг утдаг. Тэ мэ? Одоо дээш ингээ харах юм бол Тэнгэр байна шүү. Бид нар онгоцон цугаа явах юм бол Тэнгэрийг хардаг тийм ээ. Яг ингээ харсан ч хардаг л та. Гэхдээ Бурханы энэ яриад байгаа Тэнгэр бол яг үнэндээ нэг тоон дээр биш, олон тоон дээр ирэх. Тэнгэрүүд. Одоо бидний харж байгаа Тэнгэр энэ Тэнгэр болохоор зинхэр өнгөтэй харагддаг шүү тийм ээ. Зинхэр өнгөтэй. Сансрын өлөг дэлхийн агаар мандлыг нэвтлээд цаашаа явах юм бол цаана сансар окторгоо байгаа тий. Хязгааргүй. Би очиж үзэв үлдээ. Гэхдээ зурагтаар кинонд ирээд тий. Passengers-ийн кино үзсэн үү? За үзээрэй заа ёо. Тэнд сансар окторгоо бүр зах хязгаар байхгүй. Бас Gravitation-ийн кино үзсэн шүү таталцгээд. Хүн ямар өчөх. Сансар окторгоо нь ямар хязгааргүй. Тэгээд тэнд чинь бүх оддууд дээр нь сүүн зам, галактик бүгд гэж байгаа хөөе. Энийг бас тэнгэр гэдэг. Тэгэхээр энд яригадаад байгаа тэнгэр бол олон тэнгэрүүд яриад байгаа. Хитэн тэнгэрийг яриад байгаа юм бэ гэдгийг би хэлээд. Энд бидний харагдаж байгаа тэнгэр. Энэ болохоор маш том орон зай, сансрын уудам гэсэн үг. Энэ сансрын уудмын цаана бас нэг тэнгэр байгаа юм. Энийг бид нэр юу гэж нэрлэдэг вэ гэхээр мөнхийн ус гэж нэрлэдэг. Тэнд бурхан өөрөө оршдог. Өөрөө дүүр гэж оршдог. Бид нар нас бархаараа бидний очих газар бол тэр. Тэгэхээр бурхан ихэнд тэнгэр газрыг бүтээжээ гэдэг нь бурхан ихэнд тэнгэрүүдийг газар танд бүтээсэн байхгүй. Ойлгосон тий. Тэгэхээр одоо энэ окторгууч нь өөрөө одоо та нар шүн энэ төр цэлмэг шүн энэ төр харах юм бол амар олон одод дэгдэв ш. Тэгээд замбраагуу цацсан юм шиг. Гэтэл тэд нар Бурхан Библиэл дээр өөр дуулах ном дээр юу гэсэн бэ? Би одныг бүрийг нь нэрлсэн гэж байгаа хөөе. Бид нар тоолж чадахгүй тэр одтыг. Ингээд замбраагуу цацсан юм шиг. Абрахамд Бурхан юу гэсэн бэ? Чаддtiin бол Тэнгэрийн одыг 79-тэй тоолчих гэсэн хөөе. Чадахгүй. Бид нар тэр өдөр цолгоод ирэх үсээ тоолч чадахгүй штэ. Бид Бурхан гэхдээ Тэнгэрүүд ба газрыг бүтээхтэй. Ер нь бид нар өнөөдөр бурхны тухай ингээ ярьж байгаа. Үнэхээр гайхалтай мөн чанар нь юу гэдэг вэхээр бурхан бол тэр чигээрээ эмх цэгц байдаг. Хэдийгээр бид нар оддтыг харахад ингээл зүгээр бурхан ингээл ээжээс та цацсан юм шиг боловч тийм биш. Нэг одол байх ёстой газраасаа чүнхэн одоо миллиметрээр буруу одоо хазаа идэх ч юм уу яадаг ч. Тэгэх юм бол ерөөсөө бүх галактик бүх одоо энэ бүтээсэн бүх бүтцэд нь өөрчлөлт ороод эвдрэгдэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр бурхан
энд байх ёстой, энд байх ёстой, энд байх ёстой гэж тэгж нэр тийм юм хэцэгцтэй. Гэтэл хувьсны онол өгдөг гэхээр дэлхийн гариг, манай цэнхэр гариг бол ерөнхийдөө хүчтэй дэлбэрэлтийн үр дүнд зүгээр ингээ үүссэн юм аа гэж л дээ. Хизээч зүгээр санамсаргүй юм гой зөв юм хэцэгцтэй үүсэхгүй. Жишээлбэл бид нэр одоо би зүгээр энийг барьж аваал зүгээр газар саваал хагалчих. Хагалцгаар энэ яах вэ? Хэдэн хэсэг болоод бутраал үүрнэ. Юунд чирэж болохгүй. А тэгээд бүх шилний хагархаанууд нь эмх цэгц واخхгүй. Тэ мэ? Эмх цэгцгүй. Бид нар буцааж нийлүүлэхэд ч аюул хэцүү. Тэ нэг гайхалтай жишээ өгье. Хэрв дэлхий зүгээр л огцом дэлбэрэлт болоод үр дүнд нь үүссэн гэж үзэх юм бол тэгвэл цаг яасан гэж үсв. Цагийг зүгээр хүн төмөр барьж аваад шидэл тэнгүүд бутарж уусан өөрөнгүүд нь цаг болчлоо гэж юу. Цаг чи өөрөө маш нарийн механизм тааш. Түүнчлэн дэлхий хийгээд энэ тэнгэрүүд ч өөрсдөө маш нарийн зохицуулалтаар бүтээгдсэн байгаа байхгүй. Тэгэхээр бурхан бол эмх цэгцэн бурхан. Эмх замраагүйгийн бурхан биш. Тэгээ бид нар энэ бүлгийг уншиж байхдаа тэр яаж ямар эмх замраатай ажиллаж байгааг мэдэх болно. Эмх цэгц гэж та нар мэдэн шүү дээ, тэ. Эхлээд юу байх? Дараад нь юу байх? Одоо өглөө босоод бодвол та нар ажиллаа төлөвлөлтгөл байх л та. Юм хийдэг. За юм хийдэг юм ч гэсэн. Өглөө сэрэл. За би өнөөдөр ч өдрийн хагас хэвтэндээ. За тэгэл дараа нь үдээс хаш босно доч гэдэг юм уу те. Эсвэл би үдээс өмнө явна да. Найзтайгаа уулзна. Босоод хамгийн чухал ажил өнөөдөр юу гэлээ? За өнөөдөр ч нэг онц чухал юм байхгүй байна. Тэгэхээр ер нь бол зургтл үзэх юм байна ч гэдэг юм. Бурхан эмх цэгц тогтоод. Гэтэ бид нар шиг биш л те. Тэр өглөөс ирэл. За би өнөөдөр юу хийдэг гэж боддгоо. Тэр унтдгоо. Библийг үзэлдэг гэхээр чиний бурхан унтахчгүй, үүрэглэхчгүй, зүрмэглэхчгүй гэж хэлсэн байдаг. За, тэгэхээр эхэнд бурхан тэнгэрүүдийг газартай бүтээсэн. Тэр гурав дахь тэнгэрт бидний очих газар байдаг мөнхийн ус. Одоо дэлхийн хүмүүс аль яаж ингэж ярьдээ шүү дээ. Тэнд бид нар очино. Яагаад гэвэл бид нар Христэд итгэсэн, бид нар тэндээс төрсэн гэж үздэг учраас бид нар нас орлаа. Бид нар тэр шиг очдог. Ихдээ газар нь эхлээд ямар ч хэлбэр дүрсгүй байсан. Эзгүй хоосон байсан. Гүний гадаргуу дээгүүр нь харанхуй бүрхчээсэн. Бурхны сүнс усны мандал дээгүүр илэн хэлж байсан. Дараагийн бидний мэдэх ёстой зүйл бол бурхан болсон сүнс. Одоо би тэгж оддөг эсвэл анх Есүст итгэчихээд бурхан ямар дүртэй юм болоо гэж. Бурхан над шиг юм болов уу? Хоёр гартай, тэгэл толгойтой. Тэгэл одоо хоёр нүдтэй. Ийм юм болов уу? Эсвэл ингэж битүү нүдтэй юм болов уу? Тэр юу ямар дүрстэй юм болоо гэж аяг боддөг ус. Гэтэл бурхан дүрстэй биш, бурхан зүгээр сүнс. Үл үзэгдэх хэлбрээр оршдог. Сүнс гэхээр та нарын бидний үздэг сүнстэй киноны сүнс ч биш. Инг урт хар үстэй им амар амар хүмүүс яваад байдаг ш тэр чинь ч биш. Өөрөөр хэлбэл бидний энэ хоёр нүд маань харж чадахгүй байхгүй. Бидний хоёр энэ одоо бидэнд байгаа хоёр нүд чинь хардаг юмс гэж хардггүй юмс гэж байдаг. Жишээлбэл бидний хоёр нүд хайрыг хардггүй. Хайрыг бидний зүрх мэдэрдэг. Түүнээс хайр ингээл эн тэнд бөөнгийн хэлбэртэй улаан өнгөтэй тэр явдаггүй ш тэ. Эсвэл үзэн ядалт, эсвэл уур, хилэн, эсвэл хорон санаа, залжин байдал. Хүн ингээл чамд амар ингээл гой гой үг хэлээд тэгсэн мөртлөө дотроо атгыг санаатай байг. Бидний хоёр нүдээр харахгүй. Харахад бол сайхан хүн байгаад байдаг. Гэтэл цаана чиний эсрэг чиглэжээд байгааг энэ хоёр нүд таардгүй. Тэр энэ хоёр нүд чинь хардгүй юм зөндөө байдаг аахгүй. Түүнчлэн бид нар энэ хоёр нүдээрээ бурхныг харахгүй. Олон хүмүүс та нараас асууна. Гаргаа тэр бурхнаа. Бурхан бол тоглоом биш аахгүй. Маа, манай бурхан энэ байнгээ гаргаад ирдэг батарей биш. Тэр тэгээ миний зоргоор ч гарч ирдэг юм биш. Тэр бол бүрэн эрх мэдлээрээ өөрөө захирч одоо оршин байдаг. Тийм бурхан баггүй. Тэгэхээр бурхан бол хаа сайг оршиж. Өнөөдөр энд оршиж байгаа бурхан хаа сайг мөн оршиж байгаа. Тэгээд тэр бас сүнс. Энэ нүдээрээ битээ бурханыг хай. Тэртээ дөрөв хаарах. Энэ хоёр ч хэрэгж битээ. Харин бид нар хайрыг юугаараа мэдэрдэг юм? Бид нар үзэн ядалтыг юугаараа мэдэрдэг юм?
зүрхээрээ л мэдэрч. Амтан амтанд ч сүнс байхгүй шүү дээ. Бид нэ бүтээлийг уншиж байхдаа энэ тухай нарийн ярина л да. Тэгэр бурхан бол сүнс. Тэг түүний сүнс усны мандалтыг өргөлн хайчаас маш гүн ус исэн байна тэнд. Газар нь ямар ч хэлбэр дүрс байхгүй. Бидний дэлхий чинь бүөрөг гэж шүү дээ. Тийм хэлбэр дүрс байхгүй ч л дээ. Тэг хамгийн эхлээд бурхан яасан бэ гэхээр гэрэл би болог гэсэнд гэрэл би болсон. Бурхан биш дээ юмсаа бүтээж яхта үгээрээ бүтээдэг. Энэ бас л надад төрдөг байсан бодол. Бурхан тэгээд одоо энэ нар марыг одоо яаж бүтээт юм бол ингээл. Одоо бид нар бол юм бүтээвэл ингээд хоёр гар хөдлөх хэрэгтэй те ингээд зурд юм уу наад юм уу одоо татд юм уу зулгаад юм уу илтдэг юм уу одоо яадаг ямар нэгэн байдлаар үйлдэл хийгээд байгаа. Гэтэл бурхан энд гэрэл би бол гэж хэлэхэд гэрэл би болсон байхгүй. Эрдэмтэд үздэг юм байлээ л дээ. Ер нь бол эхлэл намын 1-р ишлэл 2-р ишлэлийн хооронд хитэн сая жива жилийн түүхтэй гэж. Тийм байж болно. Яг л энэ үед тоологдчихсэн тоололч бидний өнөөдрийн тоололоос өөр гэж болох штэ. Библиэлд нэг газар хэлсэн байт бурхны үед нэг өдөр нь 1000 жил, 1000 жил нь нэг өдөр. Түүний хувьд цаг хугацааны өөр хэмжүүрт оршдог байхгүй юу? Тэгээд Бурхан амаараа гэрэл би болог гэж хэлсэн. Тэгэхээр энд хараа Бурхан үгээрээ юмсыг бүтээж. Уг угаасаа маш хүчтэй. Та нар эхнээсээ амсаад эхэлсэн байна шүү. Хин нэг нь найз чинь юм уу, багш чинь юм уу, эсвэл ээж аав мэдгүй. Үг хилдэг. Тэг бидний өвтөгдөг, гомдоодох тийм ээ. Бид нар тийм уйлдаг. Зодхоосоо илүү одоо үгэнд их уйлдаг болж байгаа шүү бид нар чинь. А том болчгаар чинь их зодоод байхгүй. Гэхдээ хатуу үгсүүд нь. За, ээж аваа хатуу үг яах вэ? Ойлаад өнгөрч. Ялангуяа найз нөхөд ангийн хүмүүс энэ төр хорон үг хэлдэг. Тэр үг нь маш их өвтгдөв. Тэгэхээр үг аюу хүчтэй байхгүй. Зарим хүмүүс бүр хүүхэд насндаа гомдсон гомдлоор үг амьдралын хатуур тамдирдаг. Юу ч тэрийг мартаж чаддгүй. Нүг хэлсүү тэр хүний хэлсүү ингээл тархинд нь ингээл хангинаад байдаг. Манай ах намайг жоохон баг жоохон байхт бишээ яг та нарын үед би нэг 8-9 ингэжлээсэн баг. Ах маань намайг ингэж хэлдэг байсан. Судаж чист үүнхээр царай мод. Тэгээ явдал мавдал ч наалах. Ер нь тийм эвдэрхий хайрцаг шиг. Тэгэл би ингээ үсмсээ самдахаар гүч царай мод тааж үсээ самж яадыг. Тэгэл эсвэл ингээ хутус утас өмсгөр чи царай мод та юу ч өмсөд нэмэргүй. Тэгээ би юу гэж итгэсэн бэ гэхээр би бол энэ ертөнцид байдаг хамгийн царай мота хүн гэж би итгэцсэн байхгүй. Бүр итгэцсэн. Би бүр их хожуу. Би царай мота биш юм бэ гэж ойлгосон шүү. Айгүй мilé хэдэн жил би итгэцсэн байхгүй. Манайх надад зүгээр л хэлсэн шүү дээ. Эд үг айгүй хүчтэй. Хэл би өөр би хараа тэр байгаа эрхтэй ангийнхаа эрхтэй хөт мөхтүүдийн өөдөс нь ингэж харж юм ярь чаддггүй байсан. Яа тэгвэл би нү маш царай муутай учраас хүний өөдөс хараад ирээд байвал тэр хүн бүр одоо тийм миний муухай царайг хараад бүр одоо уурна хүрдэг юм уу яа. Өөрийнхөө муухай царайгаар хин нэгний зөв хөрөхгүй гэж би бүр хичээдэг байсан баггүй. Бүр 20 гарцаа өнөөч тэр ерөөсөө өөрийгөө царай муутай гэдээ дэндүү хитгэсэн учраас. Тэгээ би дараад ингээл залуугийнхаа зург мургийг харахад намайг зүгээр үнэмшилсэн баггүй манайх. Чи маш царай мут юу ч өмсөд нэмэргүй яаж ч яваад нэмэргүй. Тэгэхээр үг бол ийм л хүчтэй. Үг биднийг өвтгдөг, үг байт тэр байтгаа биднийг өхүүлдэг. Үгээс болж хүмүүс нас ордог. Үгээс болж хүмүүс бие махбодоор өөхгүй ч гэсэн бүхэл амьдралынхаа турш өхмөл амьдэрдэг. Нөгөө үгэнд ороосоо босч ирэхгүй байхгүй. Хэр би бурхан намайг тодорхой цагт ухаан оруулаад чи бол үнэхээр үзэглэнтэй хөөх охин гэж мэдүүлээг бол би одоо айгүй бол өнөөдөр яаж явах гэсэн бид нар хэлж мэдэхгүй байхгүй. Гэр айгүй хүчтэй. Тийм учраас бурхан гэрэл би болог гэхэд гэрэл би болсон. Ерөөс гайх юм байхгүй. Бурхан бол тэрүүгээрээ л бурхан. За тэгсэн чин гэрэл би болсон гэж. Гэрэл би болог гэнгүүт л болчихж байгаа байхгүй. Түүс гэрэл гүй би одоо болмооргүй ингээл бурхан та маргалтаас эсвэл гэрэл би болохгүй болол гээ би болохгүй болол ингээ байгаагүй гэрэл би бол бурхан та нарын амьдрал дээр үгээ хэлсэн цааштайч амьдрал дээр ч үгээ хэлнэ аза би чиний амьдралд ингэх болно эсвэл би чиний амьдралд юм хийх болно бүтэмж би чиний амьдралыг ингэ яг ингэж хөвчилж ярьдаг байхгүй
Тэр бидний амьдрал дээр биелээ бол. Гэрэл бий бол гингүүт гэрэл бий болсон шиг тийм хурдтай биш ч гэсэндээ. Үг амнаас нь гарлаа те. Тэгэл тэр үг яг байгаа чиглэл одоо нэг од харагдаг шиг ингээл явж яд байхгүй цаг хугацааг дамнаал явж яд. Тэгэл яг цаг нь болоход бидний амьдрал дээр парх гэж гараад байна. Ганцхан бид нар тэр үгийг сонсох ёстой. Яг учраас та нар өнөөдрийг хүртэл сонсож байгаагүй бах. Одоо харин өнөөдрөөс эхлээд Бурхан миний тухай юу гэж хэлэх болоо гэж чих тавьж яах хэрэгтэй. Бурхан над руу бүр зургийн нэвтрүүлгээр ч ярьж байсан. Тэр үнэхээр зугаатай бурхан байхгүй. Маш одоо олон арга замтай. Юу ч тэрийг хязгаарлаж чадахгүй. Яа эдээ би одоо энэ одоо мөнхчтэй ярмаар идэг одоо яаж ярих вэ гэж юу ч аргаа бардгүй. Яаж л яаж ярьдаг. За дараагийн гайхалтай чанарыг харъя. Гэрэл бий болох гэд үгээрээ гэрлийг бий болгочихлоо. Библиэлд нэг юм ишлэл байгаа. Бурхан өөрийнхөө хүүгийн өөрийн хүүгээр дамжуулаад биш хүүн үгээрээ нэгдүгээр Петр дээр байгаа хаа. Хүүн үгээрээ ертөнцийг барьж идэг гэж байгаа байхгүй. Энэ юу гэсэн үг болох вэ гэхээр хүүн үг Есүс Христ үгээрээ миний амьдралыг барьдаг гэсэн. Өөрөөр хэлбэл энэ ертөнцийн орш энэ ертөнцийн оршно. Одоо ертөнцийн бутраад түг түмэн хэсэг задарч өнгө гэвэл тэгэл задраад өнгөшнө. Тэгэхээр тэр үгэн тийм хүчтэй. Бидний амьдар бурхан биднийг амьдар гэхэ бид нар амьдардаг. Буй бол гэсэн учраас бид нар буй болсон хийх хэвлээд бид нар төрөн гарсан. А бид нар ингээ амьдраад явж гээ. Бурхан бидний амьдралыг бас яг үгэн дотор барьж байгаа. Тэгээд бурхныг харахад тэр гэрэл нь сайхан байна. Нэгдүгээр бүлэг дээр бурхан, эхлэл номын нэгдүгээр бүлэг дээр бурхан бүтээсэн зүйл болгоныгаа бүтээчээ дараа нь харддаг. Бид нар ч гэсэн юм хийчээд харддаг тий. Одоо кичээлийг хийчээд ч юм уу эсвэл ямар нэгэн одоо юм бүтээчээд ч юм уу бид нар харддаг ш. Ямар болж вэ? Бидний хийсэн юм дандаа тийм төгс сайхан болдгүй. Заримдаа бид нар ямар муухай хийчихвэ. Заримдаа бид нар оо өнөөдөр би өстө гоё хийчлээ гэсэн ч маргааш харахта ямар тэнэг юм хийчихвэ гэж. Бидний хийсэн юм тийм төгс байдаг байхгүй. Харин бурхан хийсэн юм бол үнэхээр төгс байдаг. Тийм учраас одоо бид шилэл бурханаас үнэхээр гоё хүсэмжилдэг юм юу гэх. Миний амьдрал таниар л байвал төгс байна. Би одоо өөрөө хийх гэж оролдвол өнөөдөр болж байгаа юм шиг боловч маргааш санаанд төрөхгүй. Харин тэр бурхан бол өөрө бүтээвэл төгс байх учраас сайхан байх учраас цааш нь харъя цөмөрөө. Бурхан гэрлийг харанхуугаас салгажээ. Бурхан гэрлийг өдөр гэж нэрлсэн. Харанхуйг шүн гэж нэрлсэн. За өдөр шүн үүсэж байгаа байхгүй. Одоо бол нар байхгүй. Гэхдээ гэрэл. Тийм ээ? А энэ гэрэл бүдээсээр хагаад харанхуй болно. Харанхуй ирэхэд бид нар юу гэж хэлэх үү гэхээр өглөө боллоо гэж хэлэхгүй шүн ирлээ гэж хэл. Тэгэхээр өдөр шүн хоёрыг бурхан гэрэл ба харанхуугаар тусгаарлаа хийсэн. Анхны өдөр анхны шүн үүсэж байгаа байхгүй. Тэр нь анхны өдөр байсан гэж. Яг эмх цэгц гэж хэлсэн те түрүү. Эмх цэгцтэйгээр бурхан эхлээд гэрлээс эхэлсэн. Тэгээд харанхуу, гэрэл, өдөр, шүн. Тэгээ анхны өдөр болсон. Бурхан ер нь яардгүй бурхан байхгүй. Сантчаал яарал ингээл одоо хүүе яана гэл ингээд явдаг бурхан биш. Маш одоо хуцтай маш одоо үнэхээр аргагүй төгсөлтөө. Тэгээ энэ бас биднэрт байгаа зан чанар. Яг тэгэл биднийг бурхан бүтээсэн учраас. Дараа нь бурхан хэлж байна. Усан дотор огторгүй бий болж усыг уснаас салгаг гэж айлт. Энэ маш сонирхолтой. Одоо түрүүн бид нэр ихний ишлэл дээр харсан штэ маш гүн ус байсан гадаргуу дээр нь бурхны сүмс ил альжсэн. Өөрөөр хэлбэл тэр дэлхий бол хуурай газруудтай бус нь ус байн те. Тэр үед бол тэгээг байсан. Битүү ус байсан ба. Хуурай газар байсан л та ихтэй хараахан нэг газраа хуримтлагдаагүй. Тэгэхээр би зүгээр энийг яагаад би та нарт хэлж өгөөд байна гэхээр бид нар уншиж байгаа юм а өөртөө төсөөлж сурах хэрэгтэй байхгүй юу? Төсөөлөлөө ажиллуулах хэрэгтэй. Та нар одоо та нар төсөөлдөг юм зүгтэй тий. Одоо би жишээлбэл та нарыг час олон алим төсөөлөд гэвэл та нар шууд төсөөлнө. Талгаанда.
Тэгэхээр бид нар энэ уншиж байгаа юм а төсөөлвөл илүү ойр бидэнд тусдаг. Тэгэхээр энийг одоо гүний ус байла гэж бодоход бурхан хоёр хуваац. Дундуур нь хуваац. Тэгээд энэ усыг дээшгээ, энэ усыг доошгоо олгоод энэ ч маш том орон зайг үүсгэсэн. Тэрийг окторгүй тэнгэр гэж нэрлсэн ба. Тэгэхээр манай дэлхий ихэндээ тэгэхээр манай дэлхий ямар хэлбэртэй байсан бэхээр одоо тэр дэлхий бид нэр агаар бандлаас гараад явах юм бол сансар окторгүй байгаа мөн үү? За бид нар очиж үзээгүй ч гэсэн ямар ч хэсэн кино минон дэр тэгж гарах юм бэ нэлээ. Тэгвэл манай дэлхий агаар мандал хоёрын хооронд усан бүрхүүл гэсэн баг. Усан бүрхүүл. Яг л сая тэгж хэллээ шүү. Усыг уснаас салгасан. Энэ дэлхий энэ байлаа гэж бодоход гадуур нь усан бүрхүүл гэсэн баг. Усан бүрхүүл. Дэлхий дээр өөрөө бас устай. Тэгсэн мэтээр гадуур устай. Тэгэхээр бөмбөрцөг маань гадуура устай гэсэн гэсэн. Эхлээд. Тэм учраас улирал байхгүй хараахан. Тогтмол дулаантай. Тэм учраас хүний амьдрах орчин нь төгс байсан. А бүр одоо Америкийн Техас гэж мужидтэй байдаг гэсэн одоо бодвол танатан болохоор очиж үзэх л та. Бүтээлийн музей гэж байдаг гинэ. Одоо яг энэ Библийн дагуу дэлхий яаж үүсснийг ингэж бүр гоё дүрстэйгээр макетаар энэ төр үзүүлсэн. Би ч гэсэн нэг очиж үзэх хэсгэл боддتي. Телевизээр би харж байсан. Тэн дээр болохоор одоо бидний дэлхий дэшиг харахаар тэнгэр тэгээ одод гялцад харагдчихдээ шүү дээ. Гэтэл тэр үед усан бүрхүүл байсан учраас оддыг харахаар одод нь өнг өнг юм байсан. Улаан, хөх, шар, ногоон, улбар шар гэх мэт. Одоо бол бид нар ингээ харахаар зэрэг зүгээр л цагаан гялцсан юмнууд идэг шүү дээ. Тэгэхээр тэр үед бурхан огт өөр ертөнцийг бүтээж байсан байгаа байхгүй. Өнөөдрийн бидний амьдарч байгаа бол биш. Өнөөдрийн бидний амьдарч байгаа дэлхий маань үнэхээр нөгөө гим нүглийн улмаас урагдж байгаа. Энэ тухай бид нар үргэлжлүүлээ харна. За тэгэхээр усыг уснаас салгасан гэхээр чинь зэрэг бурхан одоо яаж нөхөр бүтээж байгаа гаригийнхаа гадуур усан бүрхүүл үүсгэсэн гэсэн үг. Нөгөө их ус чинь салаад тийш бас ноогийн ус үерээр тэр бүрхүүл усан бүрхүүл чинь дэлхий рүү унсан баа. Тэгээд дахиж усан бүрхүүл оршин тогтнох болсон. Тийм учраас нөгөө одоо яриад байгаа шүү дээ Азууны цоорхоо морхоо гэлтэй. Тийм учраас нөгөө тэнцвэртэй байдал чинь үжээ тэр үеэс алдагдсан баг. Байгалийн тэнцвэртэй байдал чинь усан бүрхүүл алга болсон учраас. Тэгээд цааш нь харъя. Салгасан тэрний ёсоор болж бурхан окторгүйг тэнгэр гэж нэрлэжээ. Үдэш болоод өглөө болсон тэр нь хоёр дахь өдөр байсан. Хоёр дахь өдөр бурхан усыг уснаас нь салгасан байх. Бурхан тэнгэрийн доорх ус нэг дор хуримтлагдаж хуурай газар ил гараг хэмээсэнд тэр нь ёсоор болсон. Одоо тэвүүд үүсч эхэлсэн байх. Тэгээ уснууд нь нэг газар хуримтлагдаад тэр хуримтлагдсан усыгаа далай гэж нэрлсэн байх. Далай. Тэгээ хэлж байгаа бурханыг харахад тэр нь сайхан байж. Дахиад хэлж байгаа хөөе. Бурхан бүтээсэн учраас үнэхээр сайхан байж. Тэгээд бурхан одоо дараагийн бүтээл нь гарч ирж байгаа. Газар дэлхийн ялх ногоо, үрт ургамал, үрт жимсний модыг төрөл төрлөөр нь ургуулаг гэсэнд тэр нь ясаар очив. Дахиад үгээрээ. Тэ? Ургуулаг. Бурхан ерөөсө ингэхгүй энэ та нар анзаарч байна. За юу чаад юм те? Тэгээд нэг ногоо юм ургаач те гээг. Бид нар бол тэгдэг те. За ямар хоол идэхгүй за ямар жаах те. Юу өмсгэ за юу жаах те. Одоо энэ бол ер нь хамгийн утгагүй хариултууд гэдэг байхгүй. Би бол гэртээ ямар хоол идэх вэ гэхээр хүмүүс хүслээ хэлвэл би дуртай байт. Цой байдмаар байна. Ийм юм идмээр байна. А за юу жаах те гэвэл бүр шал дур гүрдэг байхгүй. Түүхийн махыг хутгаад өгч болох нэ. Юу жаах вэ гэсэн юм чи. Яаж сурж ингээ яах вэ? Тэгээ бид нар тэгж ярьдаг. За хичээл нь сайн уу? Яах вэ? Тэгээ нэг салгалаа л явчихлаа. Харин бурхан за одоо яасан ч яах вэ? Одоо тэгэл ингээл гэж ерөөсө бүтээхгүй байгааг харж байгаа шүү дээ. Бүтээлээ харж байна. Гэрэл бий болмогц харж байна. Харчаад сайхан боллоо. Дараагийн ажил руу орж ин тээ. Тэгээ одоо хэлж чаш газар дэлхий дээр нялх ногоо. Ямар ч хамаагүй ногоо гэж хэлээг байгаа. Ялах ногоо үрт ургамал өөрөөр хэлбэл
үрээ цацглаар дахиад ургах нь шүү дээ. Тэр ч одоо өөрө үр гаргадаг. Тэгэхгүй бурхан тэгэл хагтарч унах харан дахиад ногоо бий болгоод байхгүй байх. Үрт ургамал. Үрт жимсний модыг төрөл төрлөөр ургах гэсэн. Хитэн төрлөл гэдэг юм бүгдээр. Тэгээд тэр нь ясаар болсон. Бид нар одоо энэ ургамал ногоо энэ одоо айлмлир одоо ямар жимсний мод гэдэг юм. Яг анх ингэж л бий болсон баг. Бурхан үгээрээ бий болгосон. Газар дэлхий, нялх ногоо, үрт ургамал, үрт жимсний модыг төрөл төрлөөр нь ургуулв. Ямар ч дуулууртай юм тийм ээ. Бурхан ургуул ингэж л ургуулж байгаа байхгүй. Бурханыг харахад тэр нь сайхан байж. Дахиад бурхан харж байгаа юм уу? Хийсэн бүтээснээ харж. Үнэхээр сайхан болж шүү. Өөрийнхөө ажилд маш сэтгэл хангалуун байна. Бурхан ер нь та нарт сэтгэл хангалуун байдаг гэдэгт итгэх ёстой. Бурхан бямбаг харахтаа сэтгэл хангалуун. Намайг харахтаа сэтгэл хангалуун. Тийм учраас бидний голх нь бурханд таалагддаг. Бид нар өөрсдөө голх нь. Ах хэвээ ийм хамартай байсан бол гоё юмстай юм үсийг хэвээ айдаа хусчих юмсан ч гэдэг юм уу. Эсвэл би ийм майг, би ийм сайр. Бурхан харахтаа үнэхээр сайхан. Би бол үнэхээр гоё хийсэн ш. Хүмүүс тэгж ярьдэн штэ. Одоо ойнгоо маньгоо. Энэ айгуу царим уу таарахгүй бурхан яарж байгаа бүтээсэн. Тийм байхгүй байхгүй. Бурхан яарж хүнийг муухай бүтээн гэж хизээж байхгүй. Худал үгэнд бити үнэмшээр. Яг сайхан инээч. Гэтэ худлаа гэдгийг мэдэх хэрэгтэй. За, бурхан харахад энэ сайхан байж үдэш болоод өглөө болоод тэр нь 3 дахь өдөр байлаа гэж. Ямар дистаратай, тоотой, цэгцтэй явж байна те. За, ингээд бурхан яасан бэ гэхээр өдрийг шөнөө салахын тулд окторгууд гэрэлтүүлэгчд бий болго. Болог. Эдгээрээр тэмдэг, уйлрал, өдөр, жилүүд бий болго. Тэнгэр окторгууд гэрэлтүүлэгчд байж газар дэлхийг гийгүүлэг гэсэнд тэр нь ёсоор болжээ. Бурхан илүү том нь өдрийг арай жижиг нь шөнийг захирч байхаар хоёр том гэрэлтүүлэгчийг бүтээв. За энэ болохоор юу өдрийнх нь нар, шөнийх нь сар. Сарн дээр бол хүн очсон. Нарн дээр бол очий гэж хүсэж очиж чадахгүй маа. Энэ ч галаар асаж байгаа гариг юм. Бид нар нарлуу хоёр нүдээр энэ холоос бид нарлуу харж чаддгүй шүү дээ. Яагаад гэвэл бидний нүд сохор хаяалтай. Харин бурхан тэр аимшигтай галан гаригч өөр бүтээсэн баг. Би болгосон. Тэгээ бурхан биш дээ. Хитэн сая одоо яг хитэн километр, хитэн метр, хитэн миллиметрийн цаанаас нар хүнийг одоо тэ энэ бөөрийнхөө бөмбөрцөг дээр амьдарч байгаа хүнийг бүрэн ээж чадах бай. Юмсыг нь ургуулж чадах бай. Бүгдийг мэдчихэж байгаа байхгүй. Тийм учраас тэр нарыг зүгээр л хаан тавих уу энэ нарыг таа чадсан тийм газар л үлгчөөч тээ гээг байхгүй. Маш тодорхой орбит дээр одоо юу ямар хил байдгийг тийм газар нь авчиж байршуулсан. За дараад нь Тэнгэр окторгууд гэрэлтүүлэгчд би болсон. Газар дэлхийг гийгүүлэг гэсэн тэр нь ёсоор болсон. Бурхан илүү том нь өдрийг арай жижигэн шүнийг гэрэлтүүлдэг байхаар хоёр том гэрэлтүүлэгчийг бүтээсэн. Тэр бас оддыг бүтээсэн. Бурхан газар дэлхийг гэрэлтүүлэхийн тулд мөн өдөр шөнө хоёрыг захирахын тулд болон гэрлийг харанхуугаас салахын тулд тэднийг Тэнгэр окторгууд байрлуулв. Үдэш болоод өглөө боллоо. Тэр нь 4 дахь өдөр болов. Энэ бүр яагаад ч одоо зүгээр л нэг дэлбэрэлтийн улмаас үүссэн гэх юмарч боломжгүй. Энд бүр тодорхой зөрлөгтэй хин нэгэн байршуулсан биш. Бүр нарынд байх хэвээр, сарынд байх хэвээр оддууд яг нэр бурхан оддуудыг нэрээр нь дуудсан байгаа байхгүй. За дараагийнх нь 4 дахь өдөр болж байна те. Одоо бурхан усны амьтдуудыг бүтээж эхэлж байгаа. Уснууд амьтдаар дүүрч жигүүртэн шууд газар дэлхий дээр тэнгэр окторгуугаар нисэг гэв. Тэгээд бурхан далай тэнгисийн аварга том амьтд хийгээд усаар дүүрэн үржин амьдардаг хөлхөн хөдлөгч аливаа амьтдыг төрөл төрлөөр нь бүтээв. Амьтдыг бол тэр за яг ч юм уу уншсан л да тэр хүртэл. За ингээд амьтд бий болсон. Усны амьтд бий болсон, агаараар нисдэг, мөлхдөг, хөлхдөг одоо тий, гүйдэг, хараадаг бүгд бас аливаа жигүүртэн шуудыг төрөл төрлөөр нь бүтээв. Бурхныг харахад тэр нь бас л сайхан байжээ. Бурхан тэднийг ажилсан баг. Одоо болохоор бурхан амьтдыг өрөөж байна, тийм ээ? Ажилсна гэдэг чинь өрөөх байхгүй яа. Тэгээ би энэ дээр бас өчигдрийн багийнханд ч гэсэн таалгуур өгсөн. Бурхан
амьтдыг ажилласан. Өссөн төлчөж, үржин оншарч, далай тэнгисийн усыг дүүрэг, бас жигүүртэн шууд газар дэлхий дээр өссөн үржиг химээв. Жигүүртэн шууд амьтад бол хүний хэлээр ярихгүй л дээ. Тэгтээ бурхан тэднийг ерөөхд өссөн нэмэгдэж үржин оншарч, одоо тэ газар дэлхийгээ дүүргэж амьдрахад тэд нар автомат тэрийг нь хүлээгээд авчиж байгаа байхгүй. Тэгээд тэд нар өссөн нэмэгдэж үржин оншарч эхэлсэн. Өгдөш болоод өглөө боллоо, тэр нь тав дахь өдөр. За, тав дахь өдөр амьтдыг бүтээсэн байна. Бурхан газар дэлхийн амьтдыг төрөл төрлөөр нь буюу мал адгуус, мөлхөгчд, газрын зэрлэг аратныг төрөл төрлөөр нь бий болгох химэн айлтв. Тэр нь ёсоор болжээ. Бурхан газар дэлхийн зэрлэг аратныг төрөл төрлөөр нь, мал адгуусыг төрөл төрлөөр нь, газраар мөлхөгч үгдийг төрөл төрлөөр нь бий болгоо. Бурханы харахад тэр нь дахиад сайхан байсан. Одоо та нар анзаарч байна, хүн хараахан бий болохгүй л яваад байгаа шүү дээ. Эхлээд бүх босод юмнууд бүгд бий болж байгаа байхгүй юу? Ямар ч замбраагүй байдлынд байхгүй. Эхлээд юу бүтээх, дараад нь хоёр дахь өдөр, дараа нь гурав дахь өдөр. Одоо ингээд энэ бүхний эцэст бурхан хэлж байгаа юм. Тэгээд бурхан бид өөрсдийнхөө дүр төрхийн дагуу өөрсдөөгөө адилхан хүнийг бүтээж далайн загас, огторгуйн шууд, мал адгуус, бүх газар дэлхий, газраар мөлхөгч бүгдийг тетэн захируулын химээ айлтав. За одоо энэ дээрээс эхлээд бид нэр арай жоохон тодорхой үзэж эхлэнэ. Одоо хүн бүтээж байгаа. Гэхдээ энэ ганцхан өгүүлбэр биднийг химбэ? Тэр химбэ? Яагаад бид нар ийм юм бэ гэдэг юм тодорхойлоод өгчөж. Хамгийн эхлээд бурхан юу гэж хэлсэн бэ? Бид гэж хэлсэн ба. Бид. Тэгсэн мэт. Өөрийнхөө нэг тоон дээр хэлээг байхгүй. За, би өөрийнхөө дүр төрхийн дагуу гэгээгүй. Бид өөрсдийнхөө дүр төрхийн дагуу гэж хэлсэн. Бурхан бол гуравлаар оршдог нэг бурхан. Эцэг бурхан. Хүү, ариун сүнс. Гуравлаар оршдог. Та нар энэ тухай улам ойлгодог болно л доо. Энэ одоо хэрн тайлбарлахад айгүй төвхтэй байдаг. Яагад бол хүн бурханыг тайлбарлана гэдэг бол юу нэг ярихтай. Одоо энэ компьютер өөрийнхөө эзнийг тайлбарлаж чадахгүй байхгүй. Яагад бол хүн энийг бүтээсэн. Түүнээс компьютер хүнийг бүтээгээгүй учраас. Тэгэхээр бид нар намайг бүтээсэн нэгнийг яаж ариун гурвал тэгээд нэг оршдог тайлбарлахад төвхтэй. Гэхдээ бидний бурхан бол эцэг, хүү, ариун сүнс гэсэн ийм гурван зан чанартай атла нэг бурхан байхгүй. Аз жишээлбэл би байна. Одоо би бол жишээлбэл одоо мөнхчин мөнх юм хоёрын ээж. Гэхдээ би ану дарын бол ээж биш. Ану дарын хувьд би химбэ? За, өнөөдрийн хувьд би багш. Тэгэхээр би ээж мөртлөө багш. Дээрээс нь би бас имээ. Дээрээс нь би бас пастор. Дээрээс нь би Монгол улсын иргэн. Тэгэхээр би айгүй олон одоо надад юу пункц байна. Ажилгаа байна, тийм ээ. Би Монгол улсын иргэн гэдэг утгаараа би Монгол улсаа төлөөлөл одоо юм хум хийгээл одоо энэ тэнд очинч би Монгол улсын иргэн байна гэж ярина. Тэр ухагтхуун дотор бол миний ээж байх ажилгаа байхгүй. Гэртээ бол би ээжийнхээ ажилгааг хийнэ. Гэртээ би ингээл зүгээр суугаад би Монгол улсын иргэн байна гэж суугаад байхгүй. А гэртээ бол би ээж нь. А би сүмдэр хурж ирчээл бас ээжийн одоо функцээр ажиллах боломжгүй. Сүмдэр би пастрийнхаа функцээр ажиллах хэрэгтэй. Эсвэл багш юм. Тэгэхээр түүнчлэн бурхан цор ганц бурхан мөртлөө гурвлаар оршдог. Эцэг бурхан, эзэн Есүс Христ, ариун сүнс. Бурхан эцэг, Есүс Христ хоёр маань энэ мөнхийн улсад одоо байгаа. Байшлаараа. А ариун сүнс хаанагаа гэхээр энэ газар дээр ажиллаж байгаа. Одоо би одоо миний өнөөдрийг энэ ярьж байгаа хичээлийг та нарт ойлгуулж өгөх, та нарын зүрхэнд хүрэх нэр яг тийм биш. Бурхан яг ингэдэг юм байна гэж үнэмшил төрүүлж өгөхөөр ажилтгэн ариун сүнс. А би бол чадлынхаа хэрээр та нарт зааж өгч чадл өөрийнхөө одоо надад ямар л одоо потенциал гэдгийг тэрүүгээрээ би та нарт үйлчилдэг. Тэгсэн чинь ариун сүнс байхгүй бол бидний энэ хичээл зүгээр л хоосон хичээл. Тэгэхээр тийм учраас
энэ 1:26 дээр бурхан хэлэхдээ бид өөрсдөдөө айдлах мөн чанараар дүр төрхөөр хүн бүтээе гэсэн маа. Тэгэхээр биднэрийг бүтээхтэй бурхан сармагч шиг бүтээгээг байх нь шүү дээ. А хувьслын буюу эволюцийн онолоор бидний сармагчнгаас бий болсон гэдэг. Та нарын хичээл дээр тэгж зааж байгаа. Тэг зааж байгаа юм тийм. Хүн сармагчнгаас үүссэн л гэдэг онол дээр явж байгаа шүү дээ. Манай боловсролын систем бүтээлийн онолд итгэх болтлоо арай шинчлэгдэг үл байгаа хэл та. Тэг утгахгүй шинчлэгдэнэ гэдэгт би итгэдэггүй. Бас тэр утгахгүй байхгүй. Бурхан ганцхан хүнийг өөрийнхөө дүр төрх мөн чанарын дагуу бүтээе ял гэж хэлсэн. Бусад ямар ч амьтныг нээсдэг, мүлхдэг, хөлхдөг, одоо тий шумбдаг, сэлдэг ямар ч амьтныг өөрийнхөө дүр төрхөөр бүтээе гэж тэр хонцлоог байхгүй. Бид нар сая уншлаа шүү дээ, тий. Тэр бүтээсэн. Гэхдээ хүн дээр бол бурхан хэлж байгаа байхгүй. За, одоо бид өөрсдийнхөө дүр төрхийн дагуу өөрсдөдөө адилах үнийг бүтээе гэсэн байна. Энд болохоор дүр төрх гэхээр энэ дүр төрхөлтөө тэр дүрд харагдах дүр төрхийг бурхан яриаг. Бурханы өөрийнх нь мөн чанар. Бурханы өөрийнх нь бүр үгийн чанар гэж байна. Одоо зан чанар гэж нэг. Одоо бурханд өөрт нь байдаг ямиг тэрнийхээ дагуу хүнийг бүтээсэн ба. Одоо тийм л учраас хүн сансрын одоо хүлэг бүтээ. Тийм ээ. Хүн дээрээс бүтээхгүй юм аалгаа. Хүн хүнийг л бүтээж чадахгүй байна. Тийм ээ. Айнгаа өйдөг штэ. Өө би эсвэл хүн бүтээн гэсэн чи бурхан югдөг лээ. За тэгвэл чи материалын өөр ихлэ бүтээгэрэй гэдэг чи нэг инээдтэй айнгаа өйд. Хүн бол хүнийг бүтээх гээд одоо оролдоод байгаа юм. Робот хийхээс ахуулаа. Гэтэ чадахгүй. Яагаад гэвэл хүнийг бол бурхан өөрөө бүтээсэн байхгүй. Тэгэхээр хүн Бурхны тэр бүтээдэг чанарыг нь аваад бий болсон. Яг л тэр чинь бурхан өөрөө хийж өгсөн байхгүй. Шин санаа бодож олдог, бодсныгоо толгойдоо бодсныгоо гүйцэлдүүлэн гаргаж ирдэг. Мэдээж бид нар яг бурхан шиг биш. Яг л бүтээл нь учраас. Бурхан бол ийм бодлоо, хиллээ, хийлээ. Энэ гурван цуг яв. Бид нар яадгүй боддог те. За өнөөдөр тэгэндээгээ боддог. Тэгээд бид нар төсөөлдөг. За тэрийг хийхин тулд яах ёстой вэ гэж бид нар төсөөлдөг. Бид нар ярьдаг. Би нэг юм хийхээр бодож байгаа. Тэгээд ер нь бол ингээд хийчихнэ гэж бид нар ярьдаг. Дараа нь хэсэг хугацааны дараа бид нар хийдэг. Харин бурхан болохоор өөр. Тэр хийх, бодох, ярих, хийх нь гуруулаа нэг цагийн хэмжүүр дотор явдаг байхгүй. Тийм учраас гэрэл би болог гингүүт гэрэл би бол. Эхлээд бурхан гэрлийг яаж би болох вэ гэж бодоод, сая жил өнгөрөө, сая жилийн дараа ингэж хийх юм байна гэж яриад, сая жил өнгөрөл тэгдэв. Биднээс өөр ихгүй бурхан тэр утгаараа бурхан. Тэгэхээр бурхан өөрөө за би нэг онцгой бүтээл бүтээх гэдэг байгаа маань. Тэр бүтээлэл надтай адилхан байна гэж хэлсэн байна. Тийм учраас өнөөдөр хүн маш их зүйлийг бүтээж байна. Одоо харах юм бол технологийн хөгжил бүр ерөөс гүйцэтгэхгүй байгаа зү. Тэ? Гар утас гэтэл бүр бол нарийсаал. Яагаад? Яагаад гэвэл хүн дотор бурхны тэр бүтээдэг онцлог нь байгаад байгаа учраас бүтээлч байдал нь байгаад байгаа. Үнэхээр гайхалтай. Тэгэхээр тийм бүтээлийг бүтээе гэж хэлэхдээ бурхан ганцхан хүнийг л хэлсэн байна. Тэгээд дараагийнх нь нэг сонирхолтой юм. Хүнийг бүтээгээд далайн загас, огторгуун шууд, мал адгуус, бүх газар дэлхий газраар мүлхэгч бүгдийг тэдэнд захируулъя гэсэн. Тэгэхээр яах нь вэ? Хүн үндсэндээ аргагүй бурхантай адилхан бурхан өөрийнхөө дүр төрхөөр бүтээж байгаа учраас ерөөсөнд тэнгэр газаргүй бүгдийг захирахаар бүтээсэн. Тэнгэр одоо газраас өндөр байх нь хамаагүй шүү дээ. Хүн тэгэл нисэл авчихсан тийм. Онгоц тэгэл. Октргуу одоо дэлхийн агаар мандлаас гараад октргуу хол байх нь хамаагүй шүү дээ. Сар хол байх нь хамаагүй шүү. Одоо өнөөдөр сар руу очлоо гэвэл хүн гайх хавэцсэн байхгүй. Оо, бараг л хажуу айлдаа ороод ирлээ гэж байгаа юм шиг. Нэг хүн сар руу очичод ирсэн байл. Нөө нэг тийм сонирн биш болцсон байхгүй. Хэрэг хүн өөрөө тийм тэгж одоо сансрын уудмаа захирч जैन. Амьтдыг бүгдийг захирч. Сургаж जैन. Тэ мэ? Одоо бүргэд айгүй өндөрт нисдэг.
Гэтэл хүн яагаад ч юм бүргэдэг барьж аваад сургаал одоо элдв янзын хушууч мушууч зүүгээл тэгэл ан хийлгээл гоохгүй. Чи явж ан хийээ надад могоо бариад ир ч гэдэг юм уу яадаг. Нөгөөх нь яваа бариад авцраад өгөөд байгаа гоохгүй. Энд чим угаасаа анханасаа бурхан биднийг ийм чаддаг байхаар бүтээс хүн болгон чадахгүй л дээ. Хүн болгон бүргэж сурахгүй. Гэтэл бидний дотор захирдаг багтаамж бай, захирдаг тийм чипс байгаа гоохгүй. Бид нар захирч чадна. Тийм учраас бид нар амьдралаа захирч чадах байхгүй. Захирах ч ёстой. А өнөөдөр одоо нийгэмд үүсэж байгаа хамгийн том аюул юу вэ гэхээр хүн ерөөс юу ч тэг. Хүү ялангуяа хүүхдүүд маань юм захирч ирсэн мэдхгүй байхгүй. Чи яг яах юм бэ гэхээр мэдхгүй. Одоо тэр тэгээд ээлээ би тэрийг дагд юм билүү. Энэ ингээд яхи инж зүв яриад байгаа юм шиг. Тэгээ манай ангийн тэр айгу тэгээд ээлээ би тэрийг дагд. Бибинэ дагаад яваад дий. Гэтэ чамд чи өөрөө өөрийгөө захирах хэрэгтэй байхгүй. Тэгээ өөрөө өөрийгөө захирдаг хүн бол амьдралаа захирч чадах байхгүй. Яагаад? Чадах. Одоо жишээлбэл бүтэмч чи өөрөө өөрийгөө захирч чадах уу гэвэл мэдгүй би чадахгүй гэж бодож ингэж болохгүй юм ахна шүү. Чадна. Яагаад гэвэл бид нар анх бүтээгдэхдээ л чаддаг байх бүтээгдсэн. Тэгэхээр бид нар энэ юмыг захирч чаддаг энэ одоо юугаа потенциалаа өөрөөсөө нээж болох хэрэгтэй. Нээж болох хэрэгтэй. За тэгээд бурхан өөрийнхөө дүр төрхөөр хүнийг бүтээж бурханы дүр төрхөөр эрэгтэй эмэгтэй хүнийг бүтээсэн. Бурхан тэднийг ажилсалж тэдэнд өснө нэмэгдэж өндөр өтгөн болж газар дэлхийг дүүргэн газрыг эзэмш далайн загас окторгүй шууд хийгээд газар дэлхий дээр хөдөлдөг бүх амьтдыг захир химэн айлтав. Тэм учраас бид нэр захирах боломжтой. Тэм учраас бид нэр чадна энийг. Бидний амьдрал минийх байж чадах байхгүй. Миний амьдрал минийх байж чадна. А чиний амьдралаас чинийх байж чадна. Яагаад гэвэл бурхан биднээс ийм зоригтойгоор бүтээсэн. Өснө нэмэгдэж өнөр үтгэн болоорой. Газар дэлхийг дүүргээрэй. Хоёр хүн бүтээсэн шүү бурхан. Адам яа хоёрыг. Тэгээ одоо яаж вэ? 240 гаруй үндэстэн 7-8 тэрбум орчин болтлоо. Өссөн байхгүй. Гайхалтай. За дараад нь бурхан газар дэлхий дээрх үрт ургамал үрт жимсний мод бүгдийг би танарт өгнө. Тэр бүхэн таанарын хоол хүнс болно. Яагаад төрүүлж бүтээснийг нь одоо бид нэр ойлгож байна тий. Бурхан ингээл хүнээ бүтээчихэл хүн шин энэ ч нэр юм идэх ёстой шүү дээ. Тэгэхээр би ч одоо нэг мод цод ч юм уу нэг жимс юмс тарих хэрэгтэй юм шүү гээг байхгүй. Бүгээр ингээд хүндээ зориулаад бүх юмыг нь бүтээгээд өгцөн байна. Одоо таанар 13-тэ 14-тэ 15-тэ хүүхдүүд та нар штэ энэ дэлхий дээр бурхны амьдр гэсэн амьдралаар нь дүүрэн амьдрахын тулд гаднаас юм хайх шаардлагагүй. Бүгд та нарын дотор суулгаас таага. Хийгээд өгцөн байгаа хөөхгүй. Бид нар зүгээр олох хэвээр. Бид нар зүгээр өөрийгөө нээх хэвээр хөөхгүй. Миний дотор байгаа тэр одоо бурхнаар суулгагдсан юмсыг л олж нээх хэвээр. Яагаад гэвэл бурхан хүнээ бүтээхдээ л тэрнээс өмнө энэ хүмүүс идэх хэрэгтэй, энэ хүмүүс хувцлах хэрэгтэй, энэ хүмүүст хоол хэрэгтэй, бүгдийг мэдчихсэн учраас хэрэгцээг нь эхлээд хангаад төс. Бид нар яг үүндээ надад яг юу хэрэгтэй байгааг тийм оновчтой зөв мэддэг байхгүй юу? Бид нар одоо хэлдэг штэ. Одоо юу одоо жишээлээ. Оо би ч амар хурдтай Ferrari унамаар гэж гэдэг юм. Надад тийм үнэхээр хэрэгтэй байна. Зарим хүн бүр өвчлж болно тэлээ тэрүүгээрээ. Э тэр бүр машин авч болно. Тэр машин унсан өдөртөө бас үхэж болно. Яагаад гэвэл яг хэрэгтэй юм тэр хүнд тэр нь бишээсэн л байгаа хэрэг. Тэр яг үндэ надаа юу хэрэгтэй вэ гэдгийг хүн тийм сайн ялгаж таньж мэддэг. Хүүхэд ч бай, томхон ч бай, насанд хүрсэн хүмүүс ч гэсэндээ яг надад өнөөдөр юу хэрэгтэй гэж сайн мэддэг байхгүй. Зарим хүн бод ихэнх хүн ер нь ингэж боддог. Би ер нь мөнгө их мөнгөтэй байл болоо. Түлбэст их мөнгөтэй байл тэгээ аль ингээлс тийм авал бист гадаадд очиж сурлаа. Одоо мөнгө л хэрэгтэй мэн. Ярс надаа мөнгө л хэрэгтэй. Гэтэл яг яасан юм дээрээ мөнгө өгчээ. Тэгсэн ч мөнгөөр авч болохгүй юмнууд тэр хүнд байхгүй л байхгүй. Жишээлбэл тэр хүнд амар тайван хэрэгтэй гэж болно шүү дээ. Тэрийг хүн ялгадггүй л байхгүй да хамгийн гол. Бүх хүнд дээд боловсрал хэрэгтэй биш шүү дээ. Мэдгүй одоо бүгдээрээ л дээд боловсрал эзэмшиж дээ л да. Гэтэл бүгдэд хэрэгтэй юу? Бүгд нэгтлэн болох болох ёстой юу? Бүгд имж болох хэрэгтэй юу? Аа, тийм учраас бид нар залбирдаг аахгүй бурхан минь ээ. Та надад юу хэрэгтэйг надаас илүү сайн мэднэ. Тэгээд
Тийм учраас миний юу хүсэж байгааг биш. Та надад хэрэгтэй байгаа зүйлсийг мань өгөөч. Бид нэр тэгж гой залбирах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ бурхан тэдэнд хэрэгтэй зүйлсийг нь урдчлаа бүтээгээд өгсөн байсан. За. Тэгээ тэр нь ёсоор болж бурхан өөрийнхөө бүтээсэн бүгдийг харахад нэн сайхан байжээ. Үдэш болоод өглөө болж тэр нь 6 дахь өдөр байлаа. Ийхүү тэнгэр газар бүх юмс бүрэлдэн тогтжээ. Одоо бол яа гэмх зээгч дүүс дүрс хэлбэр өнг будаг чанар бүх юм нь одоо тодорж гарч ирж байгаа байхгүй юу? А 7 дахь өдөр болоход бурхан өөрийн хийж бүтээсэн ажлаа дуусгаж хийж бүтээсэн ажил нь дуусгсан учраас 7 дахь өдөртөө тэрээр амарчээ. Бурхан 7 дахь өдрийг өрөөж ариун болгов. Учир нь бурхан өөрийн хийж бүтээжсэн бүх ажлаа дуусгаж энэ өдөр амарсан. Амарсан билээ. Хүн төрлөختөн бол ерөөсө 5 өдөр ажиллаад 2 өдөр амардаг. 1-дээс 5 дахь өдөр хүртэл ажиллаад хагас бүтнэ. За яг үгүй л хуваарь юм гэдэг хүмүүс бол юм амрах үгүй ч та амарсаар байтал хамаг ганц өдөр ч гэсэн тэр нь штэ бурхнаас анханасаа ингээд загвар гаргаад хүнэ би бурхан атлаа амарсан тэгвэл чи ч гэсэн бас амар гэд загварчлаад өгсөн загварын нь эсрэг явхлаар хүн яах вэ гэхээр маш их стресст орно. Одоо зарим байгууллагууд жишээлбэл сард нэг удаа энэ амраадаг. Гэтэ энэ ямар хор хохирлттэй болохыг мэддэггүй байхгүй хүн төрөлхтөө ерөөсөн. Хохирлыг нь ерөөсө тооцдгоо. Юун амрах вэ энэ чинь? Нэг өдөр амрахад тэдэн төрөг алдна гэж тэгж хараад байдаг. Гэтэл анх бурхан эхлээл өөрөө амарч үзүүлсэн байхгүй. За би амарч байгаа хүмүүсээ хүн төрөлхтөө би амарлаа. Та нар ч бас амардаг вэ? Тэм учраас бүтэн сайн бол амралтын өдөр тусдаа амар. Тэгээ амрах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр тэр амралтынхны өдрүүдээр амардаг. Гэр бүлэрээ хамт байдаг. Хамтдаа одоо бусад өдрүүдийг бодоход илүү гоё хоол хийж иддэг, хамтдаа кино үздэг, попкорн идээд суужгаад сайхан кино үзээ. Бид нар амардаг. Энд бид нар хамт байхын одоо сайхныг олоулаа байгаагийнхаа сайхныг эсвэл зүгээр л бие мах бод маань амарч хүнд ажлын ачаалласаа салж байгаа мэдрэх хэрэгтэй байхгүй юу? Энд чи хаанаас хагсаа бүтэнсэн тэгэхээр зүгээр л нэг залхуу хүний бүтээсэн өдөр биш энэ бурхан өөрөө бүтээсэн өдөр. Яг тэгэл бид нар өнөөдөр бүх юмны анхдагч нь хаанаас гарч ирсэн бэ гэдгийг үзэж байгаа. Тэгм учраас та нар амралт гэдэг бол үнэхээр чухал гэдгийг ойлгох хэрэгтэй. Бүтэн сайн өдөр хагсаа өдөр амарч сурах хэрэгтэй ахна шүү дээ. Тэгм учраас бид нар бүтэн сайн өдөр цуглаа хийдэг байхгүй. Хүмүүс ярьдаг л та ганц амралтын өдөр цуглаа хийж гэрч би хизээ намрах юм бэ. Цуглаан дээр ирээд ажил хийхгүй байхгүй. Цуглаан дээр ирээд та утгаараа амардаг, тархич нь амардаг. Үг сонсож जैन, үг ярьж जैन, бурхны сүнс дэнд ажиллаа хийж. Тэр утгаараа та амардаг, хавхгүй. За тэгэхээр амралт эндээс үүссэн байх нэ. Цаашаа харъя цөмөр. Эзэн бурхан тэнгэр газрыг бүтээсэн тэр цагт тэнгэр газар бүтээгдсэн нь юм болоо. Эзэн бурхан газар дэлхий дээр хур бороо оруулаагүй. Бороо ордгүй байсан байна шүү дээ анх бүтээгдсэний дараа. Тарайлах талбайд ургамал ногоо арай ургаагүй байсан. Газар дэлхийгээс манан будан хөөрдөг байсан. Газраас манан хөөрөөд буцаж буугаад газраа усалдаг байсан. Хөөрч бүх газрын газар уу услав. Эзэн бурхан тоос шороноос хүнийг бүтээж амин амьсгалыг хамраар нүлэн оруулахад хүн амьд оршигч болсон гэж. За хүнийг ингэж хүнийг бол тэр үгээрээ бүтээгээгүй. Нэг хүнийг бол газар шороноос бүтээсэн. Газар шороноос бүтээгээд тэгээд түнд амин амьсгалыг өөрийнхөө амьсгалыг одоо өгсөн байна. Бурхны амин амьсгал гэдэг чинь сүмс шүү дээ. Өөр ямар ч бүтээлд тэр үлээж амиггүй байхгүй. Ганцхан хүнд л тэр сүмсээ орж. Тэгм учраас ганцхан хүн сүмстэй. Хүмүүс ярьдгийн амтанч сүнстэй хөөх юм наад нохоогоо битээ зоо наа чи сүнстэй сүнсгүй хэрв амтан сүнстэй байсан бол манай сүмд тэр амтад ирэх байла. Сүнс яагаад хүнд байдаг вэ гэхээр хүн бурхнаа эрен хайхын тулд таахгүй хүн бурхнаа эрен хайх бурхан бол сүнс би түрүүн бурхан бол сүнс гэсэн те тэгэхээр хүн бурхан хүнтэйгээ сүнсээр холбогддог таахгүй өөр юмар холбогддтой юм биш зөвхөн сүнсээр холбогддог тэгвэл бурхантай холбогддог цор ганц бүтээл бол хүн л хаана. Бид нар бол
энэ бүтээлийн онолд хитэвдэг. Өөр одоо тэр амтэн сүнстэй сармагчин бид нар яагаад сармагчингаас үүсэв вэ? Яагаад сармагчин сүнсгүй? Сармагчин сүнстэй байсан бол зоо паркэд сармагчингийн сүм гэж байх ёстой. Тэгээ сармагчин сүмд очиад залбирх ёстой. Яагаад сүнс байгаа учраас хүн бурхныг ирэн хайдаг. Тэгээд зүв гэж үздснээ шүтэн болгож шүтдэг. Одоо бид нар буддын шашинтай хүмүүс гэж ярьдаг ш. Бид нар чи яагаад буддын шашин шүтдэг? Яагаад сүнс нь бурхан гэж хаанахтай байгаа та за яах вэ? Би ямар нэгэн бурхан олох хэрэгтэй байна. Тэгэл олж авсан нь тэр байхгүй юу та? Хүн бурхныг хайж байгаа л олж авсан тэр. Харин бурхан хүнээ хайх юм бол энэ өөр юм бол. Хүн бурхныг хайх юм бол одоо тий энийг ч бурхан болгож шүтэж болно ш. Одоо өнөөдөр компьютерийг бурхан болгож шүтсэн юм байж л байгаа ш. Илүүс тэрэндээ хайртай тэр л хамаг амьдрална. А харин бурхан хүнээ олж авах ёстой. За ингээд бурхан хүнээ бүтээсэн. Үүний дараа эзэн бурханд орон зүгт эдэнд цэцэрлэг байгуулад тэнд өөрийн бүтээсэн хүнийг авчирсан. Одоо яаж нэ гэхээр анхны хүн бий болчлаа тийм үү. Тэнгүүтээ Адам би болонгүйтэй одоо тий би юу хийх вэ? Гэхдээ ийм төх. Чамаа бүтээчлээ одоо тий юу хийх ч өөрөө л мэдэхгүй юу? Дээг واخхой. Анхны ажил гарч ирж байгаа юм чи. Тэр ажил нь юу байсан бэ гэхээр Эдэн гэдэг цэцэрлэг байсан. Тэгээ бурхан тэр цэцэрлэгт хүнээ авчирч тавьсан. Тэгээ харъя л да эзэн бурхан тэнд янз бүрийн моддыг ургуулсан нь харахад үзсэглэнтэй итгэж сайхан байваа. Тэр цэцэрлэгийн дунд гол дунд нь амийн мод байсан, бас сайн мууг мэдүүлэгч мод байсан. Цөмөр эдийн цэцэрлэгийг төсөөлье. Маш сайхан үзэглэнтэй цэцэрлэг. Маш олон янзын жимсний модуудтай. Бүр хараал идмэр. Гол дунд нь цэцэрлэгийн гол дунд нь хоёр мод байсан. Нэг нь болохоор амийн мод, ам өгдөг мод байсан. Нөгөөх нь болохоор сайн мууг таньдаг мод байсан. Энэ Адам бол ухаан орохтой сайн мууг таньдаг байгаагүй шүү. Тэрэнд тэгж таних шаардлага байхгүйсэн байхгүй. Бүх юм төгс байсан учраас. Тийм хоёр мод байжээ. За. Эдэнээс их авсан нэгэн мөрөн тэр цэцэрлэгийг усалдаг байсан. За цэцэрлэгийн услах гол нь байжээ. Тэндээс бас дахиад дөрвөн мөрөн их аван урсчээсэн. Эхнийхийг нь Пишон гэдэг. Тэнд алт байдаг. Хавилагийн бүх нутаг дэвсрийг дайран өнгөрдөг. Тэр нутгийн алт нь шижир. Тэнд бдэлиум хэмээх сувд хийгээд оникс байдаг гэж. Хоёр дахь мөрний нэр нь Гихон бөгөөд Кушийн нутгийг дайран өнгөрдөг. Гурав дахь мөрний нэр нь Тигр бөгөөд Ассирийн зүүн талаар урсдаг. Дөрөв дахь мөрнийг Ефрат гэдэг юм аа. Эзэн бурхан хүнийг аваад эдийн цэцэрлэгийг арчлуулан сахиулахар тэнд суулгав. Тэгээд эзэн бурхан тэр хүнд тушаан ийн өгөөлөв. Анхны ажил гарч ирж байна, анхны тушаал гарч ирж байна. Энэ хараа одоо өнөөдөр дэлхий дээр оршиж байгаа хоёр мөрөн нь болохоор нэг нь Ефрат нөгөөх нь Тигр мөрөн гэж байна. Энэ хоёр бол өнөөдөр урсдаг. Энэ эдийн цэцэрлэг болохоор ойрхон орнын бүс нутгийг хамарсан том цэцэрлэг байсан гэж. Одоо байш. Энэ бодиттойгоор байсан байхгүй хийсүр биш. Бодиттойгоор байсан цэцэрлэг. Тэгээ бурхан тэндээ албаар хүнийг авцарсан. За тэгвэл энэ одоо надад ямар хамаатай? Тэ мэ? Одоо тийм байсан юм байгаа. Бурхан биднэрт хүн болгонд маань эдийн цэцэрлэгийг өгсөн. Эдийн цэцэрлэг гэдэг маань миний амьдрал. Одоо сувдагийн эдийн бол сувдагийн амьдрал. Би энэ өөрийн амьдралыг би уруудуулсан дороотох уу, дороотолох уу, эсвэл арчилж тордоод хамгаалах уу? Энэ миний ажил. Бүтэмжийн амьдрал. Бүтэмжийн эдийн. Бямбагийн амьдрал. Бямбагийн эдийн. Бурхан тэнд төрүүлсэн за бямбай энэ бол чиний амьдрал. Энэ амьдралыг чи надтай хамт арчилж тордоод миний тушаалыг сахиад хамт байх юм бол чинийх өсөн нэмэгдэж үржин оршрох болно, чи захирах болно. Энэ үнэхээр гайхалтай сайхан цэцэрлэг байх болно. Бид нэр одоо явж атал чи хаа нэгтээ тийм оо хашаатай орхолоор сайхан сайхан цэцэрлэг байгуулсан тийм айлууд байдаг шээ. Тэгээд тэр айлуудыг харж байгаа юм ажилласан. Баанг тордож байдаг. Илүүд тоо зэрлэг өвсөн цулгаа гал. Баанг л тэрийг арчилж байдаг.
ямар гоё хөдөлмөрч хүмүүс ээ гэж бодмоор. Тэгэхээр төсөөлөх юм бол бидний амьдрал тийм байх ёстой байхгүй. Цэцгэлж идэг. Юурээс хүн хараад хорхоо нүрдэг. Чи яаж ингэж амьдраад идэх юм бэ? Чи надад заагаад өгч. Заавал нэг баян маян байхтай гол нь биш байхгүй хүмүүдээ. Баян байхтай тийм гол нь биш. Зүгээр л тэнд амар тайван, баяр хөөр одоо зүвт байдал нь үнэхээр дутагдах ёсгүй байж идэг. Шудраг байдал одоо юу гэдэг вэ? Илэн далангүй байдал, илэн далангүй чөлөөтэй харилцаа одоо юу байдгийн хүнд сайн сайхан. Тэр бүхэн чиний амьдрал дээр бий болох хэрэгтэй. Тэгэхээр энийг яах вэ гэхээр бид нар бурхантай хамт амьдарч арчилж тордох хэрэгтэй таахгүй юу? Тэгээ авч тулгаж хаях хэрэгтэй юмнуудыг бид нар дарууд дарууд зулгаж хаяж явах хэрэгтэй. Бидний харилцаануудыг эвдэлдэг, гимтээдэг, сүйтгдэг тийм юмсуудыг бид нар дарууд дөрөө аваад хаяал зулгаагаал зайлуулж явах хэрэгтэй таахгүй юу? Яг үнэн хэрэгтэй бол бид нар бол та нарын ээж аав ихэнх чинь сүмд Есүст итгэдэг, сүмд явдаг хүмүүс аа. Хэрэг бид нар огт Христэд итгэдэггүй, тийм айлуудаар орох юм бол үнэхээр юу тэнд цэцгэлэх байтгаа нэрэ хорн одоо ёрын үйл явдал цэцгэлж байгааг бид нар хаардаг. Хараал, зүхэл, өвчин, эмгэг одоо тий ерөөсөө хамгийн ялах хүүхдээсээ ахвал хамгийн өгшин хүн. Бүгдээрээ нэг л биш. Нэг л өв түнжингүү, нэг л тийм аймаар нэг л тийм тэр айл удаан баймааргүй. Тэр айл тэр бурхнаас өгж байгаа цэцэрлэгийг аргагүй штэ. Агуу цэцэрлэгч бурхантай хамтарч тэр цэцэрлэгийг сахин хамгаалахгүй бид нар чадахгүй байхгүй. Бид нар тэр цэцэрлэгийг сахин хамгаалж бид нар яагаад ер нь та нарыг цуглуулж заавал энэ хичээл заах гэдэг. Та нарын зарим ч бодож хэлсэн баг. Ядрагатай юм аа заавал хичээл заах хэрэгтэй юм уу гэж. Заавал хичээл заах хэрэггүй. Тэгээ бид нар та нарыг мэдээд авчих юм бол амьдралаа өрн таран хийхгүй байх гэж найдаж байгаа хөөе. Өрн таран хийхгүй байх. Амьдрал чинь ганц ажил биш. Амьдрал ганц мөнгө биш. Амьдрал чинь өөрө цэцэрлэг гэж бот. Яг энэ цэцэрлэг. Тэгвэл энэ цэцэрлэгт Адам юугч хайх хэрэггүйс. Адам юугч бурхан Адамыг нэмж алт олборл гэж хэлээг байхгүй. Бүх юм нь байсан. Адам ганцхан голыг нь зөв хэрэглээл, алтыг нь зөв хэрэглээл, сувдыг нь зөв хэрэглээл, модыг нь сайхан арчлал. Бага юмыг л тордох хэвээрээс байхгүй юу? Бидний дотор бүх юм байгаа. Би бол энд үнэхээр итгэдэг. Магадгүй та нар одоо нялх байгаа учраас та нарын дотор ямар их эрдэнэс нуугдж байгааг сайн мэдэхгүй байна. Гэтэ эрдэнэс бол бидний дотор байдаг. Гаднаас битээ. Өөр хүмүүсээс битээ. Ямар гоё юм би энэ шиг ухаантай олчих юмсан битээ тэгж байна. Чамд хэрэгтэй ухаан чинь чамд байгаа. Байхгүй байвалгүй. Надад ухаан хэрэгтэй байна гэвэл бурхан та нарт өгнө. Надад тийм юм хэрэгтэй байна. Угаасаа бидний амьдралд байгаа байхгүй. Бид нар гаднаас хайх хэрэггүй. Эсвэл одоо мөнгөтэй л болчоод бид нар бүх юмыг эзэмшнэ гэж тэгэж бодох хэрэггүй. Мөнгө бол бидэнд хэрэгтэй хамгийн сүүл юм. Эхлээд харин бид нар бусад зүйлсүүдийг өөрсдийнхөө амьдрал дээр бий болгох хэрэгтэй. Тэгэхээр өөрийнхөө та нар өөрсдийнхөө амьдралыг эдэн гэж ойлгож авах хэрэгтэй. Эдэн шүүн чинь тэнд ус байна. Тэнд чамайг тэжээх бүхэн чинь байна. Одоо одоо та нар үйтний хийсэн гэдэг дуу чинь мэдэн шүү дээ. Нас орсон л да. 50 хүрээгүй нас орсон шүү. 40 гаруй настай байсан. Маш мунд дуулдаг. Анх сүмийн дуу чинь байсан. Сүмд дуулдаг байх та нийгэмлүү гараад маш мундаг алдартай дуучин болсон. 40 гарын настай да. Тэр охин яасан бэ гэхээр охин гинэ тэр эмэгтэй маш одоо эвгүй байдалтай нас орсон шүү дээ. Бааныхаа өрөөнд баантаа усантаа живж өгсөн байсан. Тэр эмэгтэйд байсан алт юу гэхээр авьяас. Тэр эмэгтэйд хэрэгтэй бүх юм өөрт нь байсан. Огт хэрэггүй юмыг л тэр авсан байхгүй. Гэх мэтэр өөрийнхөө амьдралыг утгагүй өрн тар. Хамгийн амар нь тэр эмэгтэй охин нь мөн ээжийнхээ араас төв дуудлагүй яг тэгж насарсан. Аюу амар. Тэгэхээр биднэрийн дотор байгаа юмс гэдэг бол үнэхээр ямар ч мөнгөөр хэмжихийн аргагүй баялаг. Тэгээ энийг хинч авч чадахгүй. Минийх юм чи. Би өхөөл дуусна. А өхөөг байгаа цаг тэр минийх. Минийх. Манай миний өөр эрэгтэй дүү гэдэг л та тэгээд
Манай нэг эрэгтэй дүү болохоор юм модоор хөгж мэддэг хөөхгүй. Одоо хийл хөгж юм морин хуран дээр хийдэг. Тэр авиасыг одоо би ингээ булаагаад авч чадахгүй. Хулгайлж чадахгүй бас. Очоод авиасыг хулгайлаад өөрөө гарч шингээгээл хөгж юм хийгээл мөнгө олж чадахгүй. Харин тэр хүн авиас гэж нэрлдэг боловч тэр чинь тэр хүний уух ус нь тэр хүний алт нь үнэт чулуу үнэт баялаг нь аахгүй. Манай бас нөгөө хэрэгтэйд болохоор сая айгүй гоё сэлм хийсэн бил. Янзын гоё сэлм би очиж баахан сугалсан. Тэгэхээр бидэнд өөрсдөд мань байдаг аахгүй. Бидний дотор суулгаад өгсөн. Хич би авч чадахгүй ш тэр хүмүүсээс. Хин ч авч чадахгүй. Тэгэхээр бурхан биднийг амьдралаа цэцгэлгүүлэхийн тулд хэрэгтэй бүхнийг өгсөн байгаа. Тэрийг л та нар нээж олсон байгаасаа гэж бид нар энэ хичээлийг заагаад байгаа хэрэггүй. Заахгүй бол та нар мэдэхгүй шүү дээ. Аа бурхан минь энэ хэдэн хүүхд өөртөө явж хаад учраа олох гэж бид нар чадахгүй байхгүй. Бид нар та нарын насан дээр ингэ заалгасан ч болоос. Тэгсэн бол бид нар маш олон аюулаас маш олон одоо хэрэггүй гар цохирлоос хол байх байлаа. Харин та нар бол үнэхээр ёрөөл. Би өнөө өглөө бодож байсан. Манай аав ээж хоёр бол бурхангүй үзэлтэй хүмүүс. Бурхангүй үзэлтэй. Би тийм л гэрт өсөж тойронсон. Аа манай гэр бүлд ийм одоо өнөөдрийн та нарын сонсож байгаа шиг юм яригдаж байгаагүй. Харин өнөөдөр та нар өнөөдөр би өөрийнхөө гэрийг бодсон чинь Христд итгэдэг гэр бүл анхных нь байгаа хөөхгүй. Манай хүүхдүүд Манай аав ээж хоёр Христэд итгэгч нар бид нар ч бас Христэд итгэдэг. Огт өөр ухсаа бий болоод байгаа та нар анзарч байна. Огт өөр байгаагүй байхгүй юу? Ээж аав хоёр нь Христэд итгэгч. Ээж аав хоёр нь Бурхныг таньдаг. Ээж аав хоёр нь Бурхантай ярьдаг. Хүүхэд нь ч бас Бурхантай хамт алхдаг. Магадгүй та нар өнөөдөр ач холбогдлыг нь далаацын цар хүрээг нь тийм сайн мэдхгүй байгаа. Та нарыг амьддаг ертөнцийн чинь жижигхэн байгаа учраас харин та нар өнөөдрөөс эхлээд бурхантай хамт алхах тусмаа өөст ямар тасархай амьдралээ гэж үнэхээр харах бол байхaltaй амьдрал. Тэгэхэр цөмөрөө эдэн бол миний амьдрал юм байна гэж үргэлж бодъё. Би энэ амьдралыг яаж авч явах вэ? Бурхантай хамт авч явах гэж. Тэр бидэнд зааж өгөх байхгүй яах вэ гэдэг юм байна. За цаашгаа бүр гайхалтай зүйлс болж байна. Тэгэхээр бурхан хүнийг аваад эдийн цэцэрлэгийг арчлуулан сахиулахын тулд тийм суулгасан. Анхны ажил. Эдийн дотор ингээд идэл гэвтээдэг суулгаг байхгүй. Чи энэ цэцэрлэгийг арчил. Торд, борд, ургуул дээрээс нь хамгаал. Тэ мэ? Одоо ямар ч аюул учрааг байх, учрахгүй байхад нь анзаарч хамгаалж сахиа гэж. Тэгэхээр энэ бол анхны ажил байна. Бид нар одоо та нар хүүхдүүд одоо бол ээж автаа эцэгхийн халамжинд байна. Том болох тусмаа та нар эцэгхийн халамжаас мэдээж нэг цагт гарна шүү дээ. Гэхдээ л бид нар амьдралаа сахин хамгаалдаг. Энд одооноос сурах ёстой. Өөрийгөө хамгаалж сурах ёстой. Өөрийнхөө оюуныг хамгаалж сурах ёстой. Өөрийнхөө үзэл бодлыг хамгаалж сурах ёстой. Би ингэж итгэдэг. Энэ миний итгэл үнэмшил юм байнамаа. Би энийг буруу гэж бодчих. Заавал хүүхдүүдийн хэлээр та нар тэдэнтэй ярих албагүй шүү. Аа Есүст итгэдэг юм шал тэнийг тэнэгтэй л гингүүт нь чи өөрөө тэнэг гэнтэр гэж ярих шаардлагагүй байхгүй. Би ингэж итгэдэг. Энэ миний итгэл үнэмшил. Чи дургүй ээж болно. Харин би итгэдэг. Хараа хүн хинээс айдаг гэж итгэл үнэмшлээ чөлөөтэй бөгөөд ата бат илэрхийлж чаддаг хүмүүсээс хүн чирэхдэг байхгүй яа гэвэл энэ хүн юу хийхээ мэддэг гэдгийг мэдчихэд байгаа учраас тэгэхгүй тэднийг дагаж намраал хуц гэхээр нөөдөөс нь хуц гэж солиоронгууд нөөдөөс нь солиор гэж ингээ яхан бол чи тэднээс юу гараад чи ялгаагүй бол тэд нар чиний итгэдэг юм юугаараа онцгой юм бэ гэдгийг ерс олж харахгүй би итгэдэг би ингэж итгэдэг би ингэж байх болно чамд таалагдахгүй гэж болно гэхдээ би ингэж амьдрна Бид нар ингэж өөрийгөө илэрхийлж сурах ёстой юм. Одоо юм жоохон байхаас эхлэв. За анхны ажил орж ирлээ. Анхны тушаал. За энэ тушаал гэж болов. Бурхан бол бидэнд ер нь бол бараг зөвлөгөө өгөхгүй шүү.
Бурхан бол зөвлөгөө өгөхгүй. Бурхан бол тушаан. Тушаан биднэрт инг тэг гэж хэлнэ. Ер нь бол ээж авч гэсэн хүүхдүүдтэй тушаадаг байх хэрэгтэй гэж би боддог. Заримдаа бид нэр инг гэхэл энэ одоо яадаг вэ гэж боддог учраас тэгдэг. Ингчүүл ямар гэж хэлдэг хүүхдтэй. Чи тэг, чи инг, харин чи бол тэг. Ингэж ярих хэрэгтэй байхгүй юу? Тэгээ бурхан хүндээ ингэж хэлсэн. Маш тодорхой. Бурханы тушаал бол тодорхой шүү хүүхдүүдээ. Бурханы тушаал бол зүгээр л нэг тийм цэргийн дарга цэргээ командлж байгаа шиг биш. Бурханы тушаал дандаа миний төлөө байдаг. Тэр тушаалын биелүүлэл надад ашигтай. Бурхан тэгхээс илүүгэр. За, чи энэ цэцэрлэгийн альч модны жимсийг дураарай. Одоо түг түм мод байгаа шүү дээ чи. Лавл нэг 10 мод тарчаал бурхан тэгж ярихгүй нь ойлгомжтой. Дураарай. Харин чи сайн мууг мэдүүлэгч модны жимснээс огт идэж болохгүй. Огт идэж болохгүй гэж аахгүй. Бүр огт гэдэг чи маш одоо өргөлттэй орч ирж. Юурээс идэж болохгүй шүү. Энэ бол чамд хориотой. Чи түүнээс идсэн тэр өдөртөө л цайшгүй үхэн. За цэцэрлэг дотор 10 сая мод байжээ гэж ботэ хэлвэл төсөөлье 10 сая мод. 10 сая модноос бурхан ганцхан мод битүүрэх гэсэн. Ганцхан. Бусдыг нь бол ид дураараа ид гэсэн. Ганцхан сайн мууг мэдүүлдэг модонд л битээ. Тэгэхээр бид хүмүүс боддог л да тэр нь яг ямар мод байсан болоо. Одоо ямар төрлийн мод байсан болоо. Жимс нь юу байсан болоо? Алин байсан болоо? Лир байсан болоо? Юу вэ? Тэрэндээ гол нь биш. Тэр нь ямар ч байсан байж болно. Ганцхан юугаар ялгаатай вэ гэхээр бусад модноос юугаар ялгаатай вэ гэхээр хурж болохгүй мод л байсан байхгүй. А бид нар одоо хилдэг шүү дээ тийм. За одоо юу гэдгийг. Минийхөө энэнд хурж болохгүй шүү. Энд ерөөс битий хүрээрээ. Энд би хийж байгаа юм. Миний хийж байгаа юм битий хүрээрээ. Одоо та нар ч ари ухаан суудсан ари гайвуул ах л та. Жохон хөхт бол уг нь зүгээр тоглоо явж ирсэн. Тэгснээ би битий хүрээрээ гингүүт л ийшээ харж эхэллээ. Ямар сэнийд яага битий үргээд вэ? Энэ нэг л учиртай. Би юу хүрнэ. Тэгээ очисараа хүрдэг. Тэгээ тийч хаанаас эхэлж ийнэ гэхээр анхдагч их сурулж нээд байж байгаа юм. За минийхөө битий оройтоор. Юу сүртэй оройтоход яадаа юу? Оройтоор яад яахчгүй шүү дээ. Тэгээ оройтоход аюултай гэдэг бид нар мэдчихэд байгаа учраас битий гэж хэлээд байгаа юм. Огт болох. Манай аав бол маш хатуу дүрмтэй байсан ш. Харанхуу болохоос өмнө гэрт орж ирсэн байх хэвээр. Аа тийггүй бол би зодвол манай аав тийм хатуу байсан байхгүй. Одоо та нарыг зодвол та нар гэрээ хаях байх хэвээр орхиод ингэж амьдэрч чадахгүй нэ би. Арчсан нийгэм дотор. Яхаар би явж болтгоо юу сүртэй. Тэр бүхний чинь анхдагч үүсэл гарлууд нь одоо энд гарч ирэх гэж байгаа байхгүй. Тэр бурхан хэлсэн бүгдийн бурхан тийм өгөөмөр байгаа хгүй бурхан минь 10 сая мод ганцхан битийн үр бусдыг нь идээд өгөөч ээ гэсэн байхгүй үгүй тэрнт л хүрхгүй бол болчих байлаа шүү дээ гэтэл заавал тэрнт хүрх гээд байгаа хгүй шүү дээ заавал тэ болохгүй гээд байгаа руу явах гэдэг. Тэгэхээр энд одоо юу гарч ирж байна гэхээр зэрэг дуулгар гэж юм гарч ирж байгаа. Дуулгар гэж юм одоо дуулгар гэдэг бол нь шүү дээ. Ерөөсөө л одоо фейсбуукийг харах юм бол гачин гачин чигтэй чигтэй юм их бичдэг шүү дээ. Амжилтанд хүрэх 7 түлхүүр. Сайхан амьдрах 10 ширхэг одоо дүрм. Гэснээс одоо мундаг мундаг хүмүүсийн одоо хийний ч гэдэг нь тий. Одоо Стив Джобсын амжилтанд хүрсэн амьдралын алтан 10 дүрм. Тэр хүн л тэрүүгээр амжилтанд хүрсэн шүү дээ. Тэр надад хамаагүй байхгүй. Би ямар тэр Стивен биш би суудаш. Харин амжилтанд хүрэх нэг төлхөр байгаа. Тэр бол дуулгар. За энэ бол ёстой үнэн шүү заяа. Дуулгар. Бид нар энэ дуулгарыг хаан сурдаг вэ гэж сурдаг. Миний хөшөөтэй угаач. Тэг чи нөө. Угаачаач. А яг угаач. Үе яавал та шүтээ угаалдаг. Байж л та. Зарим нэг хүн энийг аюулсаа мэдчихэ. Зүгээр л
За тэгээгэл босвол угаачдаг л газар байхгүй юу? Тэгэхээр энэ дуулуургүй байдал гэдэг бол бидэнд үнэхээр их гай бол. Дуулуургүй хүн амжилтанд төрөхгүй, энэ үнөх ш. Та нар дөнгөж 10 гарах настай, би 52 настай. Дуулуургүй амьдрахаар яадаг би маш сайн мэднэ. Одоо би дуулуургүй амьдрсэн дараа зүгээр. Дуулууртай байсан илүү дээр гэдэг аюусаа ойлгосон. Тэгэхээр та нар заавал те бас муухан амттай гэдэг мэдхийн тулд амсах хэрэггүй ш. Амсч үздэг хүн байна уу? Бас айгу муухан амттай ш гэнгүүт энэ суддаа багш үний ярьж байгаа болоо гэдээ орой очиж баасаа долоох хүн байхгүй те тийм ээ. Ахгүй штэ. Тэгэхээр бид нар дуулуургүй байвал ямар амар гай зовлон учрдгийг үздэхийн тулд заавал дуулуургүй байж гай зовлон амсах шаардлагагүй байхгүй юу? Хэдийгээр жишээ нь бүдүүлэгч гэсэндээ утга яг адилхан байхгүй. Яг тэгж байгаа тэнэг туулаатай адилхан гэсэн үг. Үлгэр идэх штэ, туулааг үүж авсан чи зам дээр нь баас байлаа. А чи баас штэ, ингэ дүнэмшгүй толоож үзээ. Хай нэрэ баас штэ, гიშгсэн бол балрах байж. Гიშгсэн бол дээрсэн байхгүй, толоож үзснээс. За, цаашгаа. Дуулуурын талаар цөмөр ярилцснаа өшөө. Энд хит хит асуулт та нарт төрсэн байх хэвээр. Тэгээ бурхан хэлж байгаа. Идэж болохгүй шүү. Чи түүнээс идсэн тэр өдөртөө л зайшгүй үхэн. Хүн биш данх бүтээгдэхтэй үхшгүй байхаар бүтээгдсэн. Одоо дуу идэж мөнхийн ус нь байсан бол ээжтэй би авцарч гэх юмсан. Тэр ээжигээ мөнх наслуулах юмсан гэж дуулдаг тийм ээ. Яг үнэндээ мөнхийн усны хэрэггүй. Эхлээд хүн үхдэггүй байхаар бүтээгдсэн. Яа тэгвэл би яаж мэдээд юм бөхөр бурхан хэлсэж өөрийнхөө дүр төрхийн дагуу өөртөө адилхан хүн бүтээ гэсэн. Бурхан үхдэггүй. Хүшгүй. Би тийм учраас бид нар түүнийг мөнх бурхан гэж дууддаг. Мөнхөд оршигч гэж. А харин кино одоо юу гэдгийг хошин шог энтэр дээр харах юм бол бид нар бурханыг дандаа нэг юм таяг тусан өгөн өгнөр дүрсэлдэг. Цагаан үстэй, сахалтай тэгээд одоо бурхан бол юу юуг хөгчрөө өгөх гэж байгаа юм байна л да ер нь бол. Тэгээд хүн төрөлхтний өөрийнх нь төсөөлөх байхгүй. Бурхан айгүй олон жил амьдэрсэн юм чи одоо бол ер нь яг л зүнцэн яг л чадвардаг дээр яваада гэж боддог юм уу яа. Бурхан тийм биш гэдэгт би бат итгэлтэй. Тэр үнэхээр цогж авахлантай, тэр үнэхээр гоо үзэглэнтэй, тэр үнэхээр мандан бадарсан тийм л одоо оршихуйтай байх. Тийм байх ёстой. Тэгээ тэр үхшгүй. Хүнээ ч гэсэн яг тийм үхшгүйгээр бүтээсэн байхгүй. Гэтэ бурхан хэлсэн. Чи дуулуургүй байвал харин үхэш. Хоёр төрлийн үхэл яригдж байгаа юм. Нэгдүгээр нь тэр махан биеэрээ үхэн. Хоёрдугаар нь түүний сүнс бурханаас сална. Нөгөө одоо хэдийгээр махан биеийг намдч гэсэндээ сүнс нь үхмэл болно гэсэн үг байхгүй юу? Сүнс нь бурханы таньхаа байна гэсэн үг. Бурханаас тусгаарлагдана. Ийм аюултай гэдэг бурхан тэднээс Адамд анхааруулж хэлсэн. Зайшгүй үхэн шүү гэж. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш учраас би түнд тохирох туслагчийг бүтээх хэмээн айлтжээ. За анхны хүн Адам бий боллоо. Анхны хүн Адамыгаа бурхан эдэнд давцарч өглөө. Анхных нь ажлыг заалаа. За тэгээд түнд энэнд хүрж болохгүй шүү гэдгийг хэлээд өгчлөө. Хүрүүл юм аюултай гэдгийг бас хэлээд өгчлөө. Тэгээд бурхан түнд юу гэж хэлсэн бэ хэр? Би ерөөсөө энэ тохирох туслагч олж өгөхгүй бол Адам болохгүй нэ гэсэн. Адамд нэг л хэлчихв. Түүнээс Адам өөр бурхан миний одоо нэг тийм одоо тийм нэг надтай төстэй нэг юм бүтээмэр байна та гэж. Адам хэлээгүй байхгүй. Адам өөрөө нэг тийм одоо төсөөлье л да хэдүүлээ. Адам ганцаараа. Ус нь бүгд амтд. Шумбахын шумбаал одоо тий давхихын давхаал мүлхэхын мүлхөөл нисгэн нисэл амтд. Адамтай адилхан нэг ширхэгч бүтээл байгаагүй. Сарвагч хүртэл Адамаас өөр байсан. Тэгсэн хэрнэ Адам нэг сонин байгаадсан байхгүй юу? Өөрөө яагаад байгааг мэдэхгүй шүү дээ. Анхны хүү юм ич. Эмэгтэй хүн гэж байд юм уу байна мэдэхгүй. Зүгээр л нэг л тийм байж удаал нэг тийм одоо яайдаа вэ гэж ингээл байсан л байх л та. Тэнгүүд бурхан энд яг тохирсон туслагч юм. Магадгүй Адамд яг хин нэгний тусламж хэрэгтэй байгаад байсан баг. Бурхан байж тээ. Бидний хэрэгцээг би мэдхээс өмнө мэддэг гэдэг чинь энд гарч ирж байгаа. Тэгээд сүмөр харъя цаашаа. Эзэн бурхан шороогоор хээр талын ян зүрийн араа зэрлэг араатан огторгуй ян зүрийн жигүүртэн шуудыг бүтээсэн. За ан амьтад бол шороогоор бүтээгдсэн. Тэ мэ?
тэр од сар нарыг амаараа бүтээсэн шиг бурхан эдрийг олвол шороогоор бүтээсэн. Гэтэ хоёр гараараа бариад гээгүй. Зүгээр л шороогоор бүтээсэн ба. Адам тэдгэрийг хэрхэн яаж нэрлэхийг үзэхээр тэднийг түнд авчирч өгсөн. За одоо бурхан хүнтэйгээ хамтарч ажиллаж байгаа. Уул нь бурхан зүгээр бүтээгээл өөрөө нэрлэлчил болоо гэдэг тийм ээ. А заан бүтээнгүтээ заа. Бурхан тэгэл энэ Адам нэрлж чадахгүй энэ дүнгэс сая би болсон. Энэ чадахгүй энэ энтэй зуурлацсан дор би өөрөө бүтээе. Би өөрөө нэрлэе гээгүй байхгүй. Адам амтан бүтээж чадахгүй бурхан чадна. Гэтэ Адам нэрлэж чадна. Ер нь бол одоо энэ хүний үүсэл гарлын тухай баримт кинонд төр үзэж байхад хүнийг бол амар доромжлттай шүү. Хүн бол ихэнтэй амар байсан. Тэгээд гэж ашигчаал тэгээд ингэж явж гал гал гаргаал маргаал тийм байгаагүй. Анхны Адам Бурхны бүтээсэн түг түмэн төрлийн амьтдыг нэрлсэн баггүй. Тэр одоо тийм гэдэг хүн бай таарахгүй. Тэ мэ? Үхэр дагуулал үхрийг дагуулж ирэл Бурхан Адамд үзүүлэн Адам харж ирсэн л. Үхэр наач ерс үхэр. Эл анаш. Яг наад шиг ингээг үл байх та. Тэгтэл тэр бүгдийн нэрсэн баггүй. Бүгдийн нэрсэн. Тэгэхээр бурхан өөрөө хийж чад. Үнэндээ бол бурханд бид нар бурхан юм чадахгүй та бид нарыг хамтрах гадэд юм биш баггүй. Тэр өөрөө бүгдийг чадна. Тэгтэл бурхан хамт ажиллах дуртай баггүй. Дуртай бидэнтэй хамтарч ажиллах. А заримдаа та нарыг аав ээж чинь та нарыг өөрсдийнхөө ажил туслуулдаг шүү дээ тийм ээ. Бид нэр тэр бурхан өөрөө хүнтэйгээ ажиллахыг хүсдэг. Тийм учраас тэр бурхан тантай чамтай амьдрахыг хүсдэг байхгүй юу? Хамт амьдрья. Хамт бүтээ. Хамт амьдрлыг чи авч яваа. Би бүтээ чи нэрл. Тийм учраас хүн төрлөختөн бүх юмд нэр өгдөн шүү дээ. Өөрсдөө нэр өгдөн шүү дээ. Тэр нэрж бурхан дээрээс шидэгдэг байхгүй юу? Нэг уул нээж оллоо нэр өгдөг. Нэг ус нээж оллоо нэр өгдөг. Шинээр амтны нэг төрөл оллоо. Шинээр ч өсөлтэй тэр амт уурд нь байсан. Одоо нэгэгүүлсэн болохос. Оллоо нэр өгдөг. Шинэ эм бүтээлээ. Хүн нэр өгдөг. Тэр их шинэ өвчин нээлээ. Нэр өгдөг. Шинэ вирус нээж гаргалаа. Бас нэр өгдөг. Тэгэхээр эн чинь бүр Адам тийм чадвартай байсан байхгүй юу? Тэгэхээр би анхны хүн бол үнэхээр тархитлого гэж мундаг ажилтдаг байж л гэж боддог. Тэр олон амьтдыг чинь бүгдийг нэрлсэн хайлам, дельфин одоо тэгэхээр тэр олон динозавр, тираннозавр, батар, матар бүгдээр ингэ нэрлсэн байгаа хөөхгүй. Тэгэхээр бурхан бидэнтэй хамтрахыг хүсдэг. Зориг нь зүгээр л тэр хүсдэг. Түүс чадахгүй та биш. Би бол бурхан энэ сургалтыг хийж яхад бурхан та нарыг энэ ажлыг хийж байгаа хүмүүс үнэхээр таалж байгаа гэж хэлдэг. Эдгээр бид нүдэрээ харахгүй байгаа. Яа тэгвэл бид нар түүний тухай ярьж хүүхдүүдтэй. Та нар мэдхгүй л дээ бид нар юу хүүхдийн сургалтыг яаж хийх вэ гэж дор хаяж 2 жил талгаагшилсан шүү дээ. Хүүхдүүд ойлгох болов уу? Хүүхдүүдэд уйтгартай байх болов уу? Хүүхдүүд ирэх болов уу? Аюух санаа зовчихсан. Харин өнөөдөр цаг нэрсэн. Тэр бурхантай хамт амьдрдаг амьдралтай та нар тавтай морил. За, Адамын амтан бүрд өгсөн нэр нь тэдний нэр болжээ. Тэгээд Адам бүх мал адуус бүх гэж байгаа шүү дээ. Тэр бүгдийг нэрлсэн гэсэн үг байхгүй юу? Бүх та нар Библийг уншихтаа бүх үгүүдийг нь анхааралтай унших хэрэгтэй. Зарим гээгүй бүх гэсэн бүх мал адуус. Тэнгэр окторгоон бүх жигүүртэн шувуу, хээр талын бүх зэрлэг аратанд Адам ганцаараа нэр өгсөн. Амар толгойн чадалтай хүн байгаа хөөхгүй тэр хүн бол. Харин Адамд ганцхан тохирох туслагч олцсон. Магадгүй Адам те ингээл амтныг өөрлөн авцрах тоолонд хараад тэгэл бас нэг өөртөө хань татах гал байсан баг. Тэг их өөртөө хань татчих инж байхгүй байсан. Ямар ч гоо үзэглэнтэй амтнаг тэнд Адамын анхаарлыг татаж чадахгүйсэн баггүй. Байсан байх гэж үгүй одоод байгаа төсөөллөө ажил болоо. Тэг бурхан харсан. За Адамд туслагч хэрэг тохирох туслаж байгаа шүү. Тэгээд эзэн бурхан Адамыг гүн нойронд автуулж түүнийг унтаж байх зуур хавирганаас нь нёгийг сугалж аваад ормыг нь махаар бөглжээ. Эзэн бурхан Адамаас авсан тэр хавиргаараа эмэгтэй хүн бүтээгээд түүнийг Адамд авчирч өгөө.
За энэ бол үнэхээр сонирхолтой түүх. Анх нөгөө хүнийг унтуулжгаад унтуулжгаад хагалгаа хийдэг штэ. Өнөөдөр чин тэ. За тэгвэл тэр хүнийг унтуулжгаад хагалгаа хийж болдгийм байна гэдэг нээж олсон хүн энийг уншижгаа тэрийг нээсэн гэж би олж байсан. Яагаад тэгвэл энийг харах юм бол хүнийг унтуулж болох юм байна. Бүх унтуулж болох юм байна. Унтуулчаад бүр нэг ясыг суулж болох юм байна. Тэгэхээр хүн хүнийг унтуулах нэг юм байна. Тэр хүн тэгж мэдчихэд ирэн хайжгаад олж авсан баг. Тэгэхээр бурхан хүнийг унтуулсан. Тэгээ унтчих хооронд нь хавирганаас нь нэг хавирга нь авсан. Тэгэхээр одоо отког харах юм бол откогийн хавирга бол за нэг юм л юм байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр одоо тэр эмгтэй хүн нь ийм гэсэн үг үү? Үгүй. Үнц бүтээгт хүн нь энэ хавирга байсан. Тэгээд эмгтэй хүн гарч энэ юу нэг сонирхолтой л байна. Яагаад бурхан зүгээр бас шороноос бүтээж болов вэ? Болох л байсан шүү дээ. Тэр бурхан утгагүй юу ч яахгүй. Бурхан заавал Адамаас өөрөөс нь гаргаж авах ёстой байсан. Заавал Адамын нэг хэсэг байх ёстой байсан, үгүй юу? Адамын туслагч нь. Хүндлэнгөөс шүү. Тэгээд бурхан бүтээчээд Адам чинь сэрнээя да нөгөө операцны дараа, хагалгааны дараа. Сэрсэ. Тэгсэн чил бурхан нэг огт үзэгдэж харагдаагүй одоо амтэн гэхэд амтэн биш нэг одоо нэг гэхдээ айгүй сайхан бодоо сайхан байсан бай таараа шүү тийм ээ одооны хүмүүсийн яриад байгаа шиг бүхтээсэн сэгсээсэн аймаар юм биш л байсан байт бурхан тийм балаа мийхгүй үнэхээр үзэглэнтэй тийм эмхтэй түл авчирсан одоо бид нар эмхтэй гэж мэдээд байгаа Адам бол тэр үдөнгөс нойрноос ирсэн тийм харсан чинь энэ ч та юу вэ Адам ингэж манарааг баха Яагаад гэвэл Адам эндтэй үнэхээр гоё мэлж байгаа байхгүй юу? Адам давчирч өгсөн. Тэгээ Адам өөрөө хэлж байгаа байхгүй юу? Энэ бол яснаас минь авсан яс. Махнаас минь авсан мах бөгөөд түүнийг эрэгтэй хүнээс гаргаж авсан тул эмэгтэй гэж нэрлэв. Адам яаж мэдвэ? Энэ байт. Унтчихсэн шүү дээ. Чи мэдсэн байгаа байхгүй юу? Яна энэ чи бие биш дээ. Надаас авсан биш дээ. Энэ чи надаас авчиж Энд миний яс миний мах вэ штэ. Тэгээ би эрэхтэй тэгвэл энийг эмхтэй гэж нэрлэв. Надаас гаргаж авсан юм чи. За Адамын толгой тэр чадах тэр танилт зүрхний танилт нь тэр бол нэр мунд байсан. Тэм учраас хүн төрлөختөн анхны гэрлэлтийн ота загвараа хүлээж авсан. Гэрлэлтийн загвараа. Эрэхтэй хүн ихэнч таньдаг байх нь л дээ. Эмхтэй хүн таньна л та. Гэтэ эрэхтэй хүн хайраа илчилж, эрэгтэй хүн гэрлэх саналаа тавьж, эрэгтэй хүн одоо эмэгтэйгээ дагуулад явдгаа та. Яг одоо Солонгос кино их үзсээр гад бид нар бол юу нэг солиот ертөнцид амьдарч байгаа шин. Нэг эрэгтэй хүн дээр гурван хүүхэн зодтолтойстой байна. Бид нар энэ хараа бурхнаас зохиосон загвар алдагдсан байхгүй. Тэм учраас би юу би жишээлбэл би одоо нөхөртөөгөө суухтаа суухаасаа өмнө би хүнтэй гэрлэхгүй гэж шийдсэн юм ихтэйс би гэрлэхгүй ээ хүнтэй гэрлэхгүй би хаашаач гарахгүй хинтэй ч уулзахгүй би гэртээ 3 жил байсан хаашаач гараагүй хинтэй ч уулзахгүй хүсэгчгүй байсан харин манай нөхөр манай гэрт орж ирсэн тэгээ манай нөхөр ч намайг таньсан би ч тэр хүнийг таньсан би юу гэж хэлэх гээд байна гэхээр та нарын дотор таньдаг юм байд юм аа хүнээ таньдаг юм байд Хэрэг бид нар ингээд дэлхийн онол, дэлхийн үзэл сурталт автаал ингээд одоо ч ингээд эсрэг болчиход байхгүй. Эмн нэрийгээ хөөдөг. Болцсон. Тэрэнд автахгүй байх юм бол та нар танина. Эрэгтэй эхнэрээ танина. Энэ яг минийх биш. Гэтэ эхнэрийн эхний анхны Адам, Ева хоёрыг бурхан нэгийн шороноос гаргаж авсан. Нөгөөдхийг нь тэр хүнээсээ татаж авсан байхгүй. Гаргаж авсан. Одоо та нар ээжээсээ тасарч төрсөн дөө. Тийм учраас ээж чинь, аав чинь та нарын төлөө үхэхээс буцахгүй байдаг нэг учиртай. Өөрсдийнх нь яснаас авсан яс, махнаас авсан мах байхгүй. Аав чинь чамайг бүрэлдүүлэхэд оролцсон. Аавын чинь гих бүх юм чиний дотор орж ирсэн. Бүрэлдчихэд. А тэгээд ээжээсээ гарахта чи ээжийнхээ махнаас нь яснаас нь тасарч гарсан байхгүй. Тэгм учраас ээж аав хоёр бол чамд нэг л байх бөгөөд тэр хүмүүс чиний төлөө үхэхээс боцго. Учир нь
чинь надаас тасарч уусан юм чинь. Тэм учраас миний хүүхэд бол миний бүх юм. Надаас гараад. Тэгээ бид нар хүүхдээ тэрэл ангуу шууд таньд ш. Би бол ойлгодгүй юм зарим кинон дэр хүүхдээ танихгүй яваал гэдэг юм. Би бол тэрийг ёстой ойлгод. Би бол хараал хүүхдээ таньд. Миний махнаас авсан мах яснаас авсан яс. Чи минийх биш тээ. Тэр танилт бидний зүрхэнд байдаг хөөхгүй. Бид нар таньд. Бид нар жинхэнэ найзаа таних ёстой. Бид нар амьдралынхаа ханийг таних ёстой. Бид нар хийх ажлаа таних ёстой. Бид нар амьдрах газраа таних ёстой. Бид нар эцэг эхээ таних ёстой. Бид нар бурхныг таних ёстой. Бүгд бидний зүрхэнд байгаа хөөхгүй. Бид нар таних ёстой. Бид нар огт танихгүй байх ямар ч боломжгүй. Хэрэв Адам тэр үед Евааг таньяагүй бол танихгүй байх боломжгүй л дээ. Таньдсан баг. Яаж ч гэсэн. Бурхан зүгээр л түнд авчирч өгсөн шүү. Тэгсэн чинь л таньдсан багхгүй. Яг минийх ба ш. Надаас авцсан бэ ш дээ. Надаас авцсан бэ. Унтчих хооронд авчиж. Шууд мэдчихэж байгаа байхгүй. Ингээд анхны гэр бүл бүрлдсэн. Энэ бол анхны цагур гайхал. Бурханаас бидний суулгаж өгсөн. Гэхдээ Адам, Ява хоёроос хойш бурхан шороо орхон бүтээгээл хавиргын суулж аваад эмгтэй хүн хийгээд байгаагүй. Яагаад? Аа тэгэл Адам, Ява хоёрыг анх бүтээхдээ л үржждэг байхаар бүтээсэн байхгүй. Эмгтэй нь хүүхэд төрүүлдэг байхаар бүтээгдсэн. Тэрнээс хойш хүмүүс бол төрдөг болсон. Одоо хүмүүс маргалддаг шүү дээ. Эрэгтэй нэхэлж төрсөн үү, эмгтэй нэхэлж төрсөн үү? Тэр утгаараа эрэгтэй хүнийг бид нэр өрхийн тэргүүн гэдэг. Эмхтэй хүнийг нь тэргүүн гэдэггүй шүү дээ. Өрхийн тэргүүн. Манай гэрийн эзэн гэж. Яагаад? Яагаад гэвэл эхэлж эрэгтэй хүн бүтээгдсэн байна. Дараад нь эрэгтэй хүнээс эмхтэйг нь гаргаж авсан байна. Зарим хүмүүс тийм сонин үзэлтэй хүмүүс байдаг л та. Угаасаа эрэгтэй хүн хамгийн дээр байх хэвээр харин эмхтэй бол ер нь тэгэл баг л миний хөл хайцаа мүлгчих хэвээр л үгүй. Хэрв эмхтэй хүн эрэгтэй хүний хөл дор мүлгчих хэвээр бол хөлнийх нь дороогоо шороноос бурхан Явага бүтээх ёстой байсан. Тэгээг байхгүй. Хавирганаас нь. Хавирга гэдэг чинь нэ штэ. Зүрхийг хамгаалдаг эрхтэн гинэ. Одоо хамгаалдаг одоо ясаа байхгүй. Зүрхийг хамгаалдаг. Хэрв хавирга байхгүй бол зүрх хамгаалтгүй. Тэгэхээр яалтчгүй зүрхийг хамгаалахын тулд хавирга байж идэг. Хавир харин гимтэх юм бол дотоод эрхтэн сүтэх аюултай. Зүрхийг цоолох аюултай. Тэгэхээр энэ хоёр нийлээд нэг бий болох нь үнэхээр гайхалтай ажиллагаа гэсэн бохоо. Энэ цааш хэлж нэ. Ийм учраас эр хүн эцэг эхээ орхиод эхнэртэйгээ нийлэн тэр хоёр нэгэн бий болох ажгүй. Хүн ба түүний эхнэр хоёулаа нүцгэн байсан бөгөөд тэд догт ичсэнгүй. Бид нар яагаад нүцгэн байсан бол яагаад ичээг юм бэ гэхээр тэд нар хараахан одоо гим үлдээгүй байсан учраас бүх юм үнэхээр төгс төгөлтөр байсан. Үнэхээр гоё байсан. Одоо хэрэв бид одоо бид нар ингэж Ада би нэг зүгээр нэг тийм та нарт ойлгомжтой болохын тулд тайлбарлая л да. Аа. Миний нэг таньдаг эмэгтэй юм яочн тоглодог гэсэн баггүй. Тэг тэр эмэгтэй амар будна. Тэгэд би бүр гайхаж чад ийм амар будаж яадаг вэ гэхээр. Гүүгөө судагч энэ тайзан дээр гараад гэрэл ойхор би будаагүй байвал миний нүд хамар ам хүмүүс тарагддаггүй. Учирс би бодож тодруулаад гарахад тэр тайцны өөрлөн тусч байгаа гэрэл нь миний нүүрэн дээр ойгоод намайг ингэж одоо царэлэг одоо тийм энэ чинь бас нэг хавтгай гамбир шиг биш нэг хүн сууж байгаа юм биш үү гэж харуулт юм аа. Тэгээ тайцны гэрэл чи өөрөө хувцсыг солонгоруулна, гэрэлтүүлнэ, гялтлцуулна. Тайцны гэрэл унтрангууд бүгд айгуу тийм өнгөхгүй болчихдог аахгүй юу. Тэгээ түнчлэн бурхны алдар өөрө бурхан ч цог жахалтантай шүү дээ. Та нар тэрийг мэдэх бахалтай яваа надаа. Тэр цог жавхлан эдэн цэцэрлэгт дүүрэн байсан учраас түүний гэрэлд хүн эмэгтэй хоёр үнэхээр үзгэлнтэй байсан. Үнэхээр нэг тийм нэмэгдэл гоо сайхантай байсан гэсэн үг. Тийм учраас би энэс ичих шаардлагагүй байсан. Одоо бид нар удамжаар нүцгэн явбал хажи юм бол тийм шүү дээ тийм ээ. Бид нар хүнд харуулж хатга өөрсдийнхөө ч нүцгэн байдлаас ичнэ. Гэтэ хараахан Бурхны алдар тэднээс авагдаагүй байсан учраас тэр алдрын гэрэлд тэр хоёр үнэхээр гоё байсан. Одоо бид нар яадаг штэ. Тим гоё гэрэл мэрэлд ороо гоё хувцлаас. Тим учраас хүмүүс хувцаа тэг сонгодог байнал та тоглолтод ордог хүмүүс. Энэ хувц гэрэлд гарахаараа гялалцах юм байгаа юм. Тэр алдар нь тэгж
одоо харагдуулдаг гэсэн байгаа хөөх. Тийм учраас бид нар үзэглэнтэй байдаг байсан. Ичих ямар ч шаардлага байхгүй. Ийм ирэм хоёр анх үүссэн би болсон ба. Эндээс эхэл эндээс бурхан тэ тэр хоёртаа өссөн нэмэгдэж үржин оншир гэд тушаац учраас тэр хоёр үржиж эхэлсэн. Хүүхдүүд төрсөн. Хүн төрлөخت үүссэн байхгүй. Энэ номыг эхлэл ном Египтээс гарсан нь эхний 5 ном байгаа. Левит, Тоолог, Дэдхуйл. Энэ 5 ном ялангуяа эхлэл номыг бол Мосе бичсэн штэ. Мосе бичсэн бөгөөд цөлд 40 жил Израильчуудтай явж байхдаа эхлэл номыг бичсэн гэж үздэг. Цөмөр төр завсарлаад ард муу цай уучаад тэгээд орё. Аль болохоор төсөөл, аль болохоор ойлгох хэрэгчээ бас ээж автайгаа ярилцаарай. Юу ч та хуу ер нь ярилцаараа уншижсэнээсээ ч илүү ойлгодог шүү. Тэгэхээр эхлэл номыг унших хэрэгтэй. Тэгээ гурд нь би ерөөлөг гэсэн маа. Тэгээ би хүүхдүүдэд даалгавар өгсөн. Бурхан ан амттай хүртэл ерөөсөн. Дараа нь бурхан хүнээ ерөөсөн. Тэгэхээр энэ ерөөдөг энэ загвар бидний гэр бүлүүдэд орж ирэх хэрэгтэй. Үр хүүхдээ бид нэр ерөөж эхлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ ерөөнг гэдэг нь тэ сайн хүн болоорой. Мундаг мэрэгчлээ болоорой. Одоо баян болоорой гэдэг бол биш. Яг ерөөл байх хэрэгтэй байхгүй юу? Одоо шил бурхан хүнээ үржин өсөн нэмэгдэж үржин оншир газар дэлхийг дүүрэг. Тэнгэр газар усан дор байгаа бүгдийг захир. Айгуу тодорхой ерөөл байхгүй юу? Даацтай маш их утга агуулгатай ач холбогдолтой ийм ерөөл. Тэгэхээр та нарын ээж за ээж аав хоёр нь хоёлаа биш юм аа. Нэг нь ядаж итгэж байгаа шүү дээ. Тэгэхээр намайг өрөөгөөрэй. Намайг өрөөж өгөөрэй гэж ээж авта хэл. Тэгээд ээж авч та нарыг өрөөх хэвээр. Бид хоёр ч гэсэн хүүхдүүдээ өрөө. Тэгэхээр бидний өрөөл ингэж одоо хүүхдүүдийн маань амьдралд юмсыг бий болох хэвээр байхгүй ирээдүйн амьдралд нь. Зүгээр сайн хүн болох хангалттай биш шүү дээ. Өнөөдөр сайн хүн ч гэсэн маш их зовж байгаа. Харин яг хэн болохыг хүсэж байгаа юм? Яг ямар байхыг хүсэж байгаа. За, бурхан биш те хүнийг өсөн нэмэгдэж үржин оншир гэж юусэн юм. Энэ их сонирхолтой юм байна. Яг үндэ бурхан анхны хүнээ бүтээчээд яг анхны Адам шиг хүмүүс нь өсөн нэмэгдэж үржин оншир гэсэн байхгүй. Тэгэхээр бурханлаг хүн өсөн нэмэгдэж үржин оншрох хэвээр. Бурханлаг хүний бурханлаг бүхэн нь өсөн нэмэгдэх хэвээр. Бурханлаг хүн тоогоороо ч чанараараа ч үржиж оншрох хэвээр. Баггүй. Дараад нь би уншиж байхдаа та нарыг асуулт тавиасаа гэж үсэж байгаа. Асуулт гарч ирж байна шүү дээ. Тэгэд дараад нь 2-7 өдрийн дараа уулзахдаа асуултаа ярьж болно. Энэ үед ямар учиртай? Энийг би юу гэж ойлгох вэ? Асуулт бол бурхантай ярилцах маш сайн зэвсэг. Юу ч асуухгүй. Асуух юм аа байхгүй. Амар ойлгодог бараг л бурхан. Тийм биш. Бид нарт асуулт зөндөө гардаг. Би бол бурханаас асуулт маш их тавьдаг. Энэ яг энэ би яаж ойлгох вэ? Энэ яг юу гэсэн үг вэ? Хамгийн сонирхолтой нь тэр хариулдаг байхгүй. Тэгэхээр цөмөрөө асуултуудаа 2-7 өдрийн дараа авчирх нь байна. Одоо тийм асуулт байна. Тэгээд цөмөрөө ярилцах нь байна. Тавд нь эхлэл номыг унших гад нэх болгонд та нарыг ариун сүнснээс тусламж гуйж залбирдаг байхсаа гэж үзэж. Дахиад хэлэхэд энэ ном бол хүн зөвхөн тархиараа ойлгодог ном ерөөсөө биш. Та нар хичээлээ хийхдээ бол юу хичээлээ хийхдээ ч ариун сүнснээс гуйж болно шүү дээ. Би энэ хичээлийг ерөөсөө ойлгохгүй байгаад та надад туслаач гэвэл тэр туслана шүү дээ. Оо яна тийм үү би сургууль сурч үзээгүй шүү дээ. Би хий мэдэхгүй гэж тэр хэлэхгүй байхгүй. Тэр бүх химиг мэднэ. Химийн цаатах химиг мэднэ. Химиг бүтээсэн байхгүй. Тэгм учраас би та нарыг залбир сураасаа. Залбирна гэдэг чинь заавал тусгай байрлал аваал, тусгай суултаар суугаал, ингээл онцгой хоолоогоор ярих гэсэн үг биш. Та нар ээж автайгаа яаж ярьдгий? Тэгэл ярих хэвээр. Ийм байна бурхан минь. Би ингээд байна. Ийм юмыг ойлгохгүй байна. Ийм хүндрэл надад гарч ирж байна. Би энийг яаж даван туулах вэ? Та надад хэлж өгөөч. Эхний удаа чи сонсохгүй ч болно. Чи сонсох ч асуудалтай байгаа даа. Бурхан ярихгүй та биш.
Ингэж л бид нэр харилцаа тогтоно шүү дээ. Та ингэж хилээд өгөөч. Энэ асуудлыг би яах вэ? Тэгчээ дараад нь ээж автаа хэлж болох байхгүй. Тэр одоо бүр жоохон байхаас эхлээл цөмөрөө залбир сурах хэрэгтэй. Би дахиад хэлий залбирлал чөлөөтэй ярилцлаа. Заримдаа бид нэр ганцаараа ярьдаг бурхантай. Би яриа л юм гэсэн үг. Аасан чинь гэсэн байхгүй тэгсэн чинь сурсаар гэж яриа л байдаг. Тэгээ заримдаа тэр бидний лөө ярих хэрэгтэй шүү дээ. Жишээлбэл би одоо бол би та нар лөө ярьж байна тийм үү? Яг тэгэл би хичээл зааж байгаа учраас. Харин суугаад бид нэр ярилцъя гэх юм бол би яриад хин нэг над руу ярина. Хин нэг яриад би эргүүлээд ярина. Тэр залбирал гэдэг бол ийм харилцсан яриа байхгүй юу? Харилцсан яриа, харилцсан ярилцчихэд би ганцаараа л яриад байсан биш. Би нэг удаа нэг хүнтэй ярьж бас тэр яриаг би яриаг үлдээ тэр хүн ярьсан. Хэдэн цаг ярьсан. Би ингээ гэж юм ярих гэхээрээс завсар болдохгүйсэн байхгүй надаа. Нөгөө хүн яриад байсан. Тэг би дараа нь юу гэж бодсон бэ гэхээр бид нар бурханд заримдаа яг ингэдэг юм шүү. Бурхан ингэдэг нэг юм ярьчмаар байгаа байхгүй гэтэл нэр заа ерөөс байхгүй. Ингээд нэг үгээ авчулчих гэхээрээс заа болдохгүй. Яг би яриадхгүй. Мэсэнд тайлбарлал бурханд тайлбарлал бурханаас асуугаал өөрөө өөртөө хариулаад ингээл. Тэгэхээр залбирал гэдэг бол зүгээр харилцсан яриа. Заримдаа биднэрт хэлэх үг өгдөг шүү. Зүгээр бурхны өмнө дуугаа суугаал. Заримдаа бид нар зүгээр л хамтдаа дуугаа суугаадаг. Тэгэхээр бурхантай харилцах харилцаа гэдэг бол амьд. Энэ бол одоо шашин ч юм уу эсвэл одоо тийм хачин жигтэй тийм юм бол биш. За одоо бид нар анхны хүн яаж анхны уналтаа хийсэн бэ гэдгийг харна. 3 дугаар бүлэг дээр байгаа. 3 дугаар бүлэг хүртэл бол хүн үнэхээр төгс хүн бурхантай хамтарч ажиллаж байсан. Угаасаа зориг нь бурхан хүнийг бүтээсэн зориг нь тэр. Бурхан мууртай хамтрахыг хүсээгүй, бурхан халимтай хамтрахыг хүсээгүй. Бурхан одоо динзаартай хамтарч ажиллахыг хүсээгүй. Бурхан хүн гэдэг бүтээлийг бүтээгээд тийм учраас тэр өөртөө адилхан бүтээсэн байхгүй. Тэгээ хүнтэй хамтарч амьдарч хамт ажиллаж эдэнийг хамт авч явъя л гэж шийдсэн байхгүй. Тийм учраас хүний бүтээсэн. Тэгэхээр чиний амьдралыг тэр хамт авч явъя гэдэг. Би чамд зааж өгье. Тэгэл миний хийснэ давх хийч. Тэгэл үнэхээр зэглэх болно. За гэтэл 3 дугаар бүлэг дээр гачин жигтэй юм болж байгаа. Эзэн бурхны бүтээсэн альва хээрийн зэрлэг амьтдын дотроос могоо хамгийн залтай байж. Тэр могоо та нарт энэ цэцэрлэгт байгаа бүх модны жимснээс идэж болохгүй гэж бурхан үнэхээр хэлсэн үү хэмээн эмэгтэйгээс асуужээ. Бурхан бол үндэ тэгж хэлээгүй шүү дээ. Бүх модны жимснээс бити идэрэй гэж хэлээгүй байхгүй. Тийм ээ. Чи идэж олно. Ганцхан модны жимсэн л битгий хүрээрээ. Харин могоо асуулт энэ гоё ус. Ер нь бид нар Адамын анхны уналтаас хаваад эхлээд бид нар юмыг гойволж ярьдаг болцсон. Одоо жишээлбэл би одоо мөнхчингийн найз байлаа гэж бод. Тэгээ би мөнхчинд одоо мөнх амиг гэдэг найзын тухай ярь. Чи мөнх амтай уулзахгүй мө гэд мөнхч надаас асуу. Тэгэнгүүт би уулзах чадахгүй нэ зав гарахгүй юм шиг байна гэж хариулээ. Мөнхчин тэгмэд мөнх амт очоод би харин сувдаг чи мөнх амттай уулзах уу гэж чадахгүй гэж хэлээ. Би чадахгүй гэж хэлсэн. Тэгтээ би яг тэгж хэлээг байхгүй. Би уулзах чадахгүй нэ надад зав алгаа гэж хэлсэн. Харин миний тэр үгийг нөгөө зуучлагч баг юм авичаад гуйвалцсан те чадахгүй гэж. Яа гэвэл тэгж гуйвуулахыг хүсэж байгаа. Тэр хүн миний талаар маш эвгүй сэтгэлтэй болоосоо гэж хүссэн учраас санаатаагаар гойволчихж байгаа. Тэгэхээр зөвхөн тэгснээс болоод тэгж гойволснаас болоод мөнх ам надад дурггүй болно. Яагаад? Яагаад гэвэл чадахгүй гэж хэлсэн. Гэтэл би яг үүндээ тэгээ би бодохоор нэрээ би чадахгүй гэж хэлсэн. Гэтэл би яг тэгж хэлээг байхгүй. Зүгээр л надад зав алгаа би уурзаж чадахгүй л гэж хэлсэн. Тэгэхээр гойволно гэдэг бол маш аюултай. Юурс та нарт ийм зүнд тохиолж ирсэн баг. Тэгээ та нар хилмигддэг те. Яг үүндээ би тийм утгаар хэлээгүй байхгүй юу гэж харлаач нэмэргүй. Юу ч гэж гойволж болно бидний хэлснэг. Тэгэхэр могоо бурхны тедэн төгсөн тушаалыг нь ингээл гойволцсон. За чи бүх модны жимс битээ идгэж байгаа юм те. Яг тэгж хэлсэн юм уу? Тэнгүүд Ева хариулж байгаа.
эмхтэй могоо тандаж, бид энэ цэцэрлэгдэх модны жимснээс идэж болно. Харин цэцэрлэгийн голд байгаа модны жимсний тухайд бурхан та нар түүнээс бүүйд бас түүнд бүү хүр тэгвэл та нар үхнэ гэж айлцсан. Тэгсэн чинь могоо эмхтэй та нар ерөөсөө үхэхгүй. Та нар түүнээс идсэн тэр өдөртөө л харин ч нүд чинь нээгдээд бурхан шиг болж сайн мөг мэдэх болно гэдгийг бурхан мэдээд байгаа маа гэж хэлсэн баг. Ерөөсө за могоог яри. За энэ бол одоо ингээл одоо бид нар ч ямар өдөр тутмын амьдралд могоо үзэх штэ. Гэтэл ер нь одоо ингээл зурагтаар ч юм уу могоог харж байгаа. Тэр могоо гэхээс илүүгээр одоо диавол одоо энд диавол гарч ирж байгаа. Сатан гэж бидний нэрлэдэг. Муу ёрын сүнс гэж бид нар нэрлэдэг тийм ээ. Муу ёрын сүнс бол бурхны бүтээсэн үүрийн цолмон Люцифер гэдэг нэртэй маш хүчрэхэг гоо үзэглэнтэй тэнгэрлэгч байсан. Бурхан бүтээсэн байхгүй юу? Тэнгэрлэгч. Тэнгүүд тэр бурхнаас ч агуу болохыг хүссэн учраас бурхан түүнийг өөрийнхөө оршихугаас зайлуулсан. Гурав дахь тэнгэрээс түүнийг зайлуулсан. Одоо мөнхийн ус гэж байлаа гэж бид түрүү ярьж. Тэндээс зайлуулсан. Диавол газар дэлхий дээр ирсэн. Ирчээд анхны хоёр эрэгтэй эмэгтэй хоёрыг мэхлэхээр шийдсэн. Тэр могоо хэлбрээр түн дээр атсан. Могоо хэлбрээр. Олон эрдэмтэд энийг жирийн могоо байгаагүй гэж хэлдэг. Ер нь бол ээштэй. Зүгээр жирийн могоо бай. Царилэг могоо гэж байхгүй те. Юм яриа суугаад амир могоо гэж ерөөс байхгүй. Би л төсөөлөхгүй. Могоо ойтгоо бид нар өт харахаараа зүхтаадаг ш. Уг нь өт намайг хадахгүй. Өт намайг яах ч үхтэл цаанаа л нэг зөвүүнтэй юу тэрнтэй юм яриа л ингэ зогсож байгаа. Тэр могоо бол нэг тийм яригийн сонсоол таашаагаал харин тийм бахан найзаа те гэдэг ямар үтэл бол биш байхгүй. Тэгэхээр тэр бол огт өөр төрлийн зүсээ хувиргасан могоо байсан биш таарна. Эмхтэй түнтэй ярилцсан маа. Могоо эхнээсээ л бурхны тушаалыг гой болсон. Цаач нэр тэгж хэлсэн юм уу? Гэнгүүт хүн бодож ш. Нэр юу вэ? Нэр тэгж хэллээ. Биднийг яг тэгж мангартуулдаг байхгүй. Чи тэгээ Есүсийн сүм мөм гэл өлгтэй болдгийн мөнгөд бид дөө нэр юу вэ? Нэрээ сүмд яваад ашиг байдаг үл юу вэ? Яадаг вэ чи дөө? Энэ бол ерөөсө хашрын ганц хийдэг, сайн хийдэг аж мэрэгчлэг гэсэн. Гуйвлагч. Тэгээ эмхтэй хилдэггүй ээ. Биднийг бол тэгж хэлээвэ. Идэж олно гэсэн. Ганцхан модны жимсэл битээд гэсэн. Тэгээ идчихвэл харин үхнэ гэсэн. Тэгэнгүүт одоо цаадах чи яаж нэг. Хэр ара муу ёрын сүнсний нэг чанар юу байдаг вэ гэхээр тэр барайл авцсан бол тавих хүсдэг байхгүй. Би бариулахыг зөвшөөрцөн бол. Нэг барайл авцсан бол тэр одоо барьцаа улам лавшруулахыг л хүсдэг. Энэ лавшруулсан. Үгүй үгүй. Тэр бурхан худлаа ирсэн бол таарч байгаа байхгүй. Зүхгүй байхгүй. Харин ч тэр өдөртөө нүд чинь нээгдэн. Тэр хоёрт тэрнээс илүү нээлттэй нүд хэрэгтэй байсан гэж. Бүх юм төгс байсан шүү дээ. Тэгээд нүд чинь нээгдээ зогсохгүй та хоёр яг бурхан шиг болно гэсэн байхгүй. Бурхан биднийг бүтээсэн. Тэгээ энэ бидэнд хангалттай байх ёстой байхгүй. Тэр намайг онцгой бүтээлээ. Хүнийг онцгой бүтээлээ. Одоо үүнээс илүү юм байгаа. Цаатах чинь та хоёроос нуугаад байгаа байхгүй юу? Өөр шиг болчихгүй гэдээ айгаад байгаа юм. Тэм учраас битгий итгэжлээд байгаа. Зүгээр итгэжтэн гэдээ яг бурхан шиг болчих. Тэгэхээр тэр хоёрын дотор нэр бурхны бүтээлээснээс бурхан болчул гоё юм шүү. Анхны харьцуулалт. Аа бид нэг бас тэгдэж шүү дээ. А би ч бас хүүхдүүдэд заримдаа ам алдчихсан тэгээд балаараа явждаг. Энэ бол буруу. Гэхдээ чи тэрийг хараач, тэрийн шиг болооч. Тэр энэ хараа. Энэ Жастин Бибер ийм жоох хүүхд төрт хар. Бүр ийм алдартай. Энэ шиг болоход яам? Чиний байж байгаа царай. Тэнийг царайлаад. Бид нарт өөрөөр байх ямар ч утгагүй гэж ойлгуулдаг байхгүй дэлхий. Тэр шиг бай. Тэрийг хараач. Оо, тэр шиг болооч. Гэтэл бурхан бид нарт одоо сувдаа сувдаа гараал амьдрах тийм боломж өгсөн баг. Тэгээд энэ чи Ева биш чи бурхан болно л гэсэн баг. Тэнгүүт Ева. Наач нэр ямар айтайхан санаа вэ? Юурээс тгий вэ зэрэг идцээ. Эдэнгүүтээ яасан бэ гэхээр
Нэг ч ганцаараа хамсаатан хэрэгтэн болж болохгүй шүү дээ. Нөгөөдөг чинь нөхрөө дуудсан. Тэгээд нөхртөө идгэсэн. Уул нөхөр нь тэр үед Ева чи юу хийж байгаа юм бэ? Бурхны тушаал байна. Чи идэж болохгүй гэж хэлсэн тушаалыг зөрчих гээд байна. Битээ ид, зайл могоо. Гэтсэн бол ууг нь болох гэдэг аахгүй. Гэтэл Адам тгийггүй. Адам яасан бэ гэхээр жимсийг нь бас аваад идэв. Тэр даруй тэр хоёрын нүд нэгц. Энэ сайн мууг мэднэ гэдэг бол уул нь бол сонсоход зөв юм шиг. Бид нар сайн мууг ялах ёстой шүү дээ. Гэтэ муу орж ирээгүй байхад бидэрт сайн мууг ялах шаардлага байхгүйсэн байхгүй юу? Муу гэж юм байхгүй байхад. Тэрийг ялах шаардлагагүй шүү дээ. Харин сайн муу гэдгийг нүдэн нэгдэ мэддэг боломж хүн яаж вэ? Сайныг ч үлдэн муу ч үлдэн. Гим нүгэлд маш том үд хаалга нэгдэ. Үндсэндээ хүн сүнсний хувьд өгсөн бөгөөд бурхнаас бүр мөсөнд тусгаарлагдсан. Тэрнээс хойш хүн бурхныг хайх хэрэгтэй болсон. Тэгэхээр хэрэг бурхан бидэнд өөрийг нь олох замыг зааж өгвөл бид нар хайгаал явчих юм өнөдр. Харин бурхан Есүс Христээр дамжуулаад та нар над дээр ирж олно гэж хэлсэн байхгүй. Хүмүүс та нараас бас асуудаг л. Заавал ягаад Есүс Христээр дамжих ёстой гэж. Гэхдээ тэгээд бурхан тэгж дамж гэсэн бол дамжин шүү дээ. Тэр бурхан авралын арга өөрө зөхөх байхгүй. Бид нар тэрийг зөхөж чадахгүй. Тэгээд цаашгаа харъя л да цөмөр. Ингээл одоо хамаг анхны уналт бүрийн эхлэл орж ирж байгаа. Гуйвуулалт орж ирж байгаа, худал хуурмаг орж ирж байгаа, харьцуулалт орж ирж байгаа, бурхнаас салалт орж ирж байгаа. А худалч өгсүүд орж ирж байгаа. Тэгм учраас та нар өөрсдрөө ч ярьж байгаа, найзууд ч ч байна, үе тэнгийнхэн ч ч байна уу, одоо мэдгүй. Фейсбуукийн танил ч ч байна уу. Над руу ямар үг ярьж байна гэдгийг анхаарах хэрэгтэй байхгүй юу? Боддог байх ёстой л гэсэн үг. Бодох ёстой. За та нар юусоо өгөхгүй ээ. Та нар түүнээс ийдсэн тэр өдөртөө л нүд чинь нээгдэн бурхан шиг болж сайн мууг мэдэх болно гэдгийг бурхан мэддэг. Өөрөөр хэлбэл бурхан тэрийг мэдээд байгаа учраас та эрийг өөр шиг болчих вий гэж бодоод нууц юмаа л гэсэн байхгүй. Диавол дандаа биднийг тэгж одоо хуурдаг. Ээ, яг үнэндээ тийм аюултай юм шиг. Араа. Тэнт хэлж ээн л да. Ева харсан. Тэгээд тэр модны жимсийг харсан чинь хүнс болоход шимтээ нүд булаан шунал хөдөлгөм сайхан харагдсан тул тэр эмэгтэй түүнээс авч иджээ. Тэр бас өөртөө хамтсан нөхртөөгч тэр ч иджээ. Тэгээд тэр хоёрын нүд нээгдэж хоёулаа нүцгэн байгаагаа мэдээд инжир модны навчсыг хооронд нь холбож өөртөө бэлхэмж ойсон. Одоо дотор өмд хийсэн байна. Анхны дотор өмдний загвар гарч ирсэн байна. Энэ штэ та нар бодож олно шүү дээ. Ер нь яагаад тэгвэл бурхан заавал одоо Адамыг яагаад ийм байх болиулж байгаа болов уу? Тэмэстэй. Адамыг идгэж яхад нь альмийн зөхөж байгаа, эсвэл жимсийг нь зөхөж байгаа л би чамаа битэн идгэж хэлээ гэсэн. Чи яагаад идгэж байгаа? Яа, бист амжиж ирлээ шүү дээ гэл. Бурхан яагаад тэгж болов уу гэж. Бурхан хүнийг бүтээхдээ өөрөө сонголтоо хийдэг байхаар бүтээсэн байхгүй. Өөрөө сонголтоо хийдэг. Энэ л одоо бидэнд маш гай болдог. Үгүй бидэнд гай болохын тулд тгийж өгөөгүй л бурхан хүндээ дэндүү хайртай байсан учраас. Хонь бол өвснөөс өөр сонголт байхгүй шүү дээ. Цаатах чинь. Өөр юм идэ мэдэ гэж бодохгүй шүү дээ. Энэ өвсөглээ. Чон. Йоо ингэ сайхан байцаа дуур гэдэг юм бодохгүй. Махал. Сонголт байхгүй. Харин бид нарт сонголт байгаа. Ганцхан тэр хүн бурхны хориог зөрчиж болно эсвэл дагах болно. Дагах юм бол мөнхөд амьдрна, зөрчих юм бол үхнэ. Аль нэг сонголтын хүн өөрөө хийх хэрэгтэй болсон байхгүй. Тэгсэн чинь Ева одоо сонголтоо хийх гэж байна шүү дээ. Диавлын яриад байгаа модыг харсан. Жимс нь бол үнэхээр зөвхөн гоё байгаа зогсохгүй. Маш их шим тижэлтэй юм шиг санагдсан. Тэр ил идчихвэл бүр тэнхрэгч юм шиг. Үндэ тэр хоёр бол тэнхэл хүн байсан. Тэр хоёр өлсөөгүй. Тэр хоёр юуч дутагдааг. Тэгтэл тэр хоёрын шунлыг бол хөдлөж чадсан байхгүй. Тэг би юу гэж хэлэх гээд нөхөд. Гим нүгэл муухай гэж сүмд номлоддук. Яг үндэ гим нүгэл яг ийм гоё харагддаг байхгүй. Харагдах өнгөнд тийм гоё байдаг. Хийчмээр бүр. Бурата тэ хор. Яг тэр гим нүгэл бол харахад сайхан.
Тэгээд тухайн үедээ маш ашигтай байдаг. Тийм учраас хүмүүс хулгай хийдэг байхгүй. Би хулгай хийж шоронд ороод тэгээд шоронгийн хулгайч болно гэж бодохгүй. Цаатхыг нь ерөөс бодохгүй. Тэг хулгай хийвэл надад яг удаа ашигтай. Яагаад гэвэл энэ зөв үнэхээр гоё утас байна. Харвал хараад энийг бүр авчвал бүр үнэхээр гоё. Тийм учраас гим нүгэл харахад гоё харагддаг байхгүй. Тэгээ бид нэр таньдгүй байхгүй ерөөс. Бид нэр гой юмыг хүсдэг, гой идэгийг хүсдэг, гой хувцсыг хүсдэг. Тэгээ бид нэр тэр одоо гой амьдралыг хүсдэг. Тэрийг гүйцэтгүүлэхийн тулд хүмүүс юу ч хамаагүй хийж байгааг бид нар хардаг. Бид нар кино үздэг те хүмүүс амжилттай төрхийн тулд биенийг аалж байна. Бид нар хараад ямар амар заваа юм бэ гэж тэгдэг. Гэтэл яг үндэ бид нар үд тутам хорхойг мань хөдлөгдөг тийм юмстай учирж идэг байхгүй. Тэгээ тэр нь тэр үед айгүй ашигтай санагддаг. Яат юм би одоо нэг жоохон тэгэд одоо хүмүүс ярьдаг зүгээр штэ цагаахан худал хэлэх чинь нэг тийм аюултай биш гэж. Зүгээр цагаахан худал ярьж байгаа. Би бол хүүхдүүдээс гуйд надад бити худал ярь. Худал ярьсан дээр бол үнэнээ хэлчихвэл надад сайхан байна. Үнэн нь муухай байж болно. Гэтэ үнэн ярих хэрэгтэй. Манай гэрт үнэн байвал би баяртай байна. Яг л тэ муу үнэн нь тэр үедээ ийм сонсоод баймаар биш. Үнэн бол сонсоод баймаар санагддаг байхгүй заримдаа. Гэтэл үнэн бид нарыг одоо жинхэнэ зөв явуул чад. Үнэн бид нар үнэнд хайртай болох ёстой юм байна. Яг тань хүмүүс бид нарыг худлаа ярьчих шиг үчээстэй ямар гоё юм бэ ч амар ухаантай. Энэ аягүй тийм шүү. Амар ухаантай улаан дураакс тэгэл ярьдэн шүү дээ. Тэгж ярих нь тэр хүнд ашигтай байгаа. Тэгэхээр төр зуурын ашиг харахад үзмжтэй үнэхээр гоё надад хэрэгтэй юм шиг санагддаг учраас нүгэл гэдэг юм. Тийм хуурамч төр төрхөөр бидний амьдралд орж ирдэг. Монголчууд ярьдаг л да. Хулгаасаар хулгаасаар худалч болтой шүү гэл те. Бид чинь баг юмнасаа эхэлж яана л гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нарт сонголтыг бурхан өгсөн байхгүй. Би заримдаа бурханд хэлдэг та намайг сонголт хийлэгдгүй бол ямар сайхан бэ гэж би тэгэл автоматар зүрийг сонгол яваад. Гэтэ бурханд тийм робот хэрэггүй байхгүй эсвэл зомби ч юм. Бурхан хүнээ өөрөө юмаа сонгодог. Өөрөө хань ижлээ сонгодог. Өөрөө нөгөө таних системээр. Яг л бурхан цаанх бүтээхтэй нөх системийн суулгаад өгсөн шүү дээ. Бурхан санаа зовоод их байхгүй байхгүй. Бүтээдэг системийн, таньдаг системийн, өөрийгөө хөгжүүлдэг системийн, хамгаалдаг дархлаатай бүгдээрээ бидний дотор хийгээд өгсөн. Энийг ашигласаа гэж хүсдэг болохоос ш. Тэгээд бид дүн гэл кондап дарангууд ийшээ хараад дахиад нэг кондап дарангууд ийшээ хар. Бурханд тийм уйтгартай хүн хэрэггүй байхгүй. Дандаа зүв хийгээл юм их зүв хийгээл ингээд. Тийм л учраас бурхан Адам Ява хоёрт хэдийгээр тэр Адам Ява хоёрыг буруу сонгоно гэдгийг мэдэж байсан ч. Тийм учраас бид нар хүүхдүүддээ одоо яалтчгүй алдаа хийх одоо алдаа хийх зөвшөөрөхөөс арга байхгүй зарим зүйлд. Жишээлбэл та нар одоо гэрлэн гэж тэгэн шүү дээ одоо. Эсвэл та нар буруу хүүхдтэй үерхээд хэл ээж авчаа хэлдэг. Битээ наад хүүхдтэйгээ үерхээд бай. Тэгээд бид нар ста миний найзыг ад үзлээ мүцлээ гэж ботоод яваад. Тэгээд дараад нь бид нар маш их хохирол амсныхаа дараа ёо энтэй би яах гэж найзлаа гэдэг. Яа тэгэл ээж авч мэдээд исэн байхгүй. Тэгэхээр сонголт бидний гарт байдаг. Бид нар сонголтоо зөв хийх сурах хэрэгтэй. Яг вэ дандаа бид нар зөв хийхгүй. Гэтэл чухал сонголтууд дээр бид нар үнэхээр ухацтай байх хэрэгтэй. Би бол гурван сонголтын дээр бид нар үнэхээр ухацтай байх хэрэгтэй гэж боддог. Амьдралынхаа хайныг сонгох. Энэ ертөнцид ямар ажил хийх? Энэ ертөнцийн яг хаана амьдрах? Энэ гурван зүйл л зүгээр хүн хүнгээ хийсэр шийддэг юм биш. Яна, бүтэмж гадаад явцсан би ч бас гадаад явъя гэж явж болохгүй. Бид нар тэлэрч хүүе тэр австралид ч амар гоё амьдарч байна. Чи ч бас яваа. Тийм биш. Эсвэл одоо юу гэдгийг яа ч юмстай мөнгөтэй байртай те тэгэл хэвээр нэр дээд боловсролтой хүнтэй суугаарайч гэж. Бид нар хавиргаал болох хэвээр. Эсвэл одоо хавиргууд нь яах нь нөгөө бием нь намаага олоос одоо хавирга нь энд байгааг мэдээсэн тий. Энэ гурав дээр яарах эсвэл ихгүй та хуумгаа битээ хандаарай. Хүмүүсийн хэлж байгаа ярьж байгаагаар битээ шийдээрэй. Зүрхээ чагна. Би зүрхээ чагна гэж юу? Зүрх нэг юм хэлдэг байхгүй. Би дургуй байна. Зүрх хэлэх хэвээр. Түүнээс хүмүүс юу гэж байгаа нь тийм жоол биш.
хүмүүс зүүлж болно аа. Зүүлгүй яах. Ээж аав зүүлэх хэрэгтэй. Ах эгч зүүлэх хэрэгтэй. Хинч зүүлэх хэрэгтэй. Гэхдээ л эцсийн бүлэгт одоо зүрхчин яг тэр юм хараад догтлдог байхгүй та. Догтлдог. Одоо бид нар сая уяса шинэ жилээр манай 10 жилийн уулзсан байхгүй. Тэгээл бид нар дуулж бүжиглээл баах юм басна ч манай 10 жилийн намайг үүе чи эсвэл нэр жүжигчин л болох хэрэгтэй байсан гэдэг. Эсвэл чи үгүй би жүжигчин болох дурггүй гэсэн. Гэхдээ чи яг жүжигчин болох хэрэгтэй байсан. Харин би зүгээр л жүжигчин болох тэр миний дотор байхгүй байхгүй. Тэр ягаад ч миний зүрх тэрэнд баярлахгүй. Харин би жоохон хүүхэд байхдаа одоо хэдэн настай байсан бүү мэдээ одоо их л ялах байсан. Жоохон хүүхэд байхдаа би гартаа юм мод орчаал. Тэгээл ингээл одоо хүүхдүүдийг ингээд урдаа сууж ангиж төсөөлөл юм яриалдаг ус одоо юу ярддаг гэсэн юм хэвчихгүй. Тэр бол миний зүрхэнд үргэлж байдаг байсан. Тэгэхээр үндсэндээ би яг тэрийг олж авсан гэсэн үг. Тэгэхээр бид нар юу хийх вэ гэдэг чи та нарын дотор байгаад байгаа. Тэгээд гаднаас айгүй олон янзын дуу хоолой сонсоод байхаар бид нар самуурчдаг байхгүй. Зүрхээ чагнахаа байждаг. Айл эн ч хүн энийг хийсэн дээрээ гэл тэр хүнч тэрийг хийсэн дээрээ чи энийг хийсэн дээрээ гэл тал талаас айгүй олон дуу хоолой яриад байгаа. Бид нар ерөөсө өөрийгөө олж авч чадхаа байждаг байхгүй. Тэгэхээр бид нар өөрийнхөө зүрхийг чагнадаг байх. Миний зүрх ер нь юунд их баярлдаг юм болоо. Миний зүрх ямар хүнийг харахаараа догдлдг юм бол миний зүрх ямар газар амьдруул жинхэнэ утгаараа цэцэглэх вэ? Бидний юм бодох хэрэгтэй. Яагаад гэвэл бурхан бидэнд сонгох эрхийг өгсөн. Одоо энэс бид нар хашиж зайлгүй. Бурхан минь харин бид нар бурхантай ярилцсан. Бурхан миний зөв сонголт хийхэд надад туслаарай. Одоо үндсэндээ бол баг бүх юмнаасаа би бурханаас тусламж гуйдаг. Хүүхдүүдэд жоохон байхаас нь ахвал санаж байна. Цэцэрлэгт өгөхгүй бурхан минь зүг багшин гарт өгмөр ахын та зүг багш руу чиглүүлж өгч. Одоо багш нар бол сайн багш нар л да би мэдэн. Гэхдээ яг миний хүүхдийг аваа авчдаг багш гэж бас байна шүү дээ цаач. Тэгээ яг чиглүүлж өгч дээс. Зөв сургууль одоо тий мэдгүй зөв газар ерөөс бүх юмд хэрэгтэй. Саяхан нэг эмэгтэй номлож явахдаа тэгж хэлж ил. Чи амьдралаа авч авч чадахгүй гэдгийг хүлийн зөвшөөрөч. Бид нар түнгүүгээр авч авч чадахгүй байхгүй. Бурхангүүгээр. Яах вэ? Авч явах л байх. Хүмүүс авч яваал байх. Гэтэ тэр амьдрал бол амьдрал гэж танихад хэцүү бас. Эдийн цэцэрлэг гэж танихад хэцүү болсон шүү дээ. Шүүрэн шанах шиг болсон. Дайн дажин, хэрүүл, маргаан, саалалт, хаагцал, үхэл, өвчин бүх юм нэвчсэн. Харин бурхан тийм эдийнийг байгуулаарай гэж хэлэв байхгүй. Миний өгсөн эдийн энэ үнэхээр гайхалтай байх. Тэгэхээр Эхлэл намын 3 дугаар бүлэг бол үндсэндээ бурхан хүнийг чөлөө сонголттойгоор бүтээсэн. Тэгээд хүн нь буруу сонголт хийгээд Адам, Ева хоёр бол бодож олно л доо. Юу сүрдтэй юм бэ? Нэг модны жимс сүржгэн чигнэ гэж бодож. Та нар тэгдэг те. Чи яагаад оройт гэдэг юм бэ? За юу сүрдтэй? Дүнгжил 8 болж байна. Буруу үйлдэл болгоныга бид нар тийм сүртэй юм юу байгаа юм бэ гэдэг. Гэтэл Адам, Ева хоёроос бол хүн төрлөختн тэр чигээр бурхнаас салсан шүү дээ. Үхдэг болсон гэж одооч үхдэг байсан чинь. Хилээд байхад чинь. Тэгэхээр гим нүглийн үр дагавар гэдэг бол бидний тооцоо моцонд ерөөсө баригдахгүй. Маш хол үр дагавартай гэдэг. Асар хол үр дагавартай. Тэгээд энд хоёр анхудаага ичсэн, анхудаага айсан. Яагаад энэ хоёр төрөө нүцгэн байгаагаа мэдээд ичихгүй байсан? Одоо яагаад нүцгэн байгаа ичиж байгаа юм? Тэр хоёр бурхны тушаалыг зөрчихд л бурхны алдар дахиж тэдний гийгүүлэх байцсан байхгүй. Тайсны гэрэл унтарсан гэсэн үг. Тэгэл тэд нар ингээл бах байдгаараа одоо тэгээд тэд нар өөрсдөө харсан чи муухай санагдсан. Муухай. Бид нар нэг муухай буруу юм хийчихээрээ муухай санагддаг штэ. Та нар санагддаг байх гэж найдаж байгаа штэ. Нэг л буруу юм хийсэн, нэг л муухай юм руу орцсон юм шиг бид нар санагддаг те. Тэр хоёр анх удаага ичиж ерөөс урд нь ичдэг байсан. Ичээд байх юм бич байхгүйсэн баг. Төс ичсэн. Тэгээ тэр хоёр анх удаа бурхнаас айсан бөгөөд анх удаа бурхнаас зүгтаасан. Өөрсдөө. Тэгээ тэр хоёр өөрсдөө халахлах гэж нэг юм хийсэн. Тэр нь болохоор зэрэг навчаар хийсэн. Та нар ер нь навчаар хийсэн дотор юм тодтолтож авч үзсэн үү?
Энийг ч унахгүй шүү дээ. Тийм учраас навчаар хийдэг байхгүй. Бүх материалаар хийдэг. Тэр хүмүүс бидний хийж чадах юм нэг иймэрхүү л байсан. Өөрийнхөө ч ичүүрийг далдалж чадахгүй байхгүй бид нар. Сэрүү ороход эзэн бурхан цэцэрлэг дундуур алхаж яваа чимээг сонсоод ир хүн ихнэртэйгээ хоёул эзэн бурханы оршуугаас цэцэрлэгийн модон дотор нуугдчих. Анхудаага нөгөө урд нь хамт амьдарч исэн бурханаасаа тэрээр нуугдах хэрэгтэй бас. Яг л тушаалын зурчцуу учраас. Гэтэл эзэн бурхан хүнийг дуудаж чи хаана байна? Хүн нуугдсан харин бурхан дуудсан байхгүй. Хүн ашгарааг бурхан минь ээ би буруу юм хийчлээ гэж ашгарааг харин хүн нуугдсан. Бурхан түүнийг дуудсан. Чи хаан байна вэ гэж. Тэрээр би таны дууг цэцэрлэг дотор сонсоод нүцгэн байсан учраас айсан тэгээд өөрийгөө нуусан гэсэн. Бид нар өөрийнхөө жинхэнэ дүр төрхийг нуух эхлэл маань энд байна шээ. Баян нуух хэрэгтэй те юм мэддүүгээ нуух хэрэгтэй, сул талаа нуух хэрэгтэй, одоо тэг чадахгүй байгаагаа нуух хэрэгтэй. Тэгэл бүх юмыг чаддаг гэж ойлгуулах хэрэгтэй. Энэ бүх гмийн одоо үр дагаврууд явж байгаа байхгүй. Тэгтэл тэр чамайг нүцгэн байсныг хин чамд хэлсэн бэ? Бүү идгэж миний чамд тушаасан тэр модны жимснээс чи идсэн үү гэж асуусан. Бурхан асуусан чи миний тушаалыг зөрчсөн юм байна тийм үү гэж. Тэгсэн чи энд хариулж байгаа. Энэ хариулт бол үнэхээр хөвгөлтэй. Аа надтай хамт байлахаар таны надад өгсөн тэр юмхтэй надад тэр модны жимснээс өгсөн тэгээд би идсэн гэж хэлв. Адам тгээг байхгүй. Тийм яар миний буруу. Би таны тушаалыг зөрчсөн. Тушаалыг бурхан Адамд өгсөн байхгүй Евад биш Адамд. Тушаалыг Ева зөрчсөн. Адам зөрчөөгүй гэхдээ Адам авч ийцсэн байхгүй. Яваг өгт нь юу дуртай юм тий? Аваад итцсэн. Тэгээ одоо бурхан дүүг хариулж байгаа юм. Хэрв та надад зориулаад эмгтэй хүн бүтээгээгүй бол би ийм юм хийхгүй байх байлаа. Тэгэхээр хэний буруу? Таны буруу. Ингэж хариулж бид нар бас тэгдэг те. Гүй чи яагаад ингэж вэ? Гүй яг үндэ би биш аахгүй юу? Тэрнээс болсон. Иннээс болсон. Гадаа хүүтэн байгаа учраас. Би даарсан учраас. Эсвэл мөнхэмээс. Эсвэл одоо энэ нохоноос. Эсвэл ялаанаас. Мэдгүй би л биш хин нэгэн байх ёстой. За тэгэнгүүт бурхан эмгтээс асуусан. Тэгвэл чи яагаад ингэж байгаа юм бэ? Имхтэй юу гэж хариулсан бэ? Харин тийм ээ намайг уучлаарай би ингэчлээ гэж хэлээгүй. Тэр могоо намайг мэхэснээс болоод би ийцсэн. За одоо пасалж шít. Бурууга авлаа пасалла. Могоо руу. Могоо. Тэгээ явж явж хэн буруутай болов а? Бурхан. Бурхан яах гэж имхтэй хүн бүтээсэн юм? Бурхан яах гэж могоо бүтээсэн юм? Юу нь яах гэж тэр сайн мог мэдүүлдэг модыг юу нь бүтээсэн юм? Тэр ийцсэн бүлэгт бурхан мөр. Харамсалтай бид нар өнөөдөр яг тэгж л амьдэрдэг аахгүй юу? Ингэж амьдрах ёсгүй. Бид нар Есүс Христэд итгэсэн хүмүүс. Биднэрт энэ чанар ярих ёсгүй. Есүс Христ бидний нөгөө гинт чанарыг маань цэвэрлж өгсөн учраас бид нар ингэж ярих ёсгүй. Би бол хүүхдүүдээс тэгж л гойд. Гүй гүй хийцэн бол хүлэн зөвшөөрөх сурах хэрэгтэй аахгүй юу? Тийм ээ би хийцэн юм аа л гээд. Тэр нь чинь заавал хачир оруулж ирээд. Гүй гүй яг үнэндээ бол хийх нь миний санаа байгаагүй. Эхлээд тэрнээс ихэлсэн. Тэгсэн чинь тэр шүүрж авсан. Тэгсний эцэст би хүчин даттаад одоо ингээд яахгүй хийсэн. Тэгсэн аахгүй. Тэмээт би хийсэн. Хийсэн л үний юм чинь тээ. Хин ихэлсэн, хинээр дамжсан тийм чухал биш шүү дээ. Тэгээ бурхан бол үнэхээр тийм дургуу. Тэгээд бурхан могод хандаж хэлж байгаа юм. За за. Чи ийм хэрэг хийсэн учраас хамаг мал атус хийгээд хээр талын хамаг зэрлэг амьтдаас илүүгээр харагдсан. Чи хөвлөгээр эмүлгэж насан туршдаа тоос шройдэн. Би чамайг тэр эмгтээтэй өс сонзонтой бас чиний үр хүүхдийг тэр эмгтээний үр хүүхдтэй өс сонзонтой болох болно. Үндсэндээ сатан төв тавилгыг нь хилж өгч байгаа. А диавол чиний үр удмыг энэ эмгтээгийн үр удам няцалж хайна. Бяцалж хайна. Тастаж хайна. Устган гэд хэлчихэж байгаа. Харин эмгтээд юу гэж хэлсэн бэ гэхээр би чиний жирэмсний зовлон үлэмж ихсэх нь чи их зовлонтойгоор хүүхд төрүүлэх болно. Чи ир нөхрийн хүсэн мөрөөдөж ир нөхөр чинь чамайг захирна гэсэн. Уул нь олвол эмгтээ хүн зовлонгүйгээр хүүхд төрүүлэх хэрэгтэй байж л дээ. Өвдөхгүйгээр гэтэл эндээс эхлээд өвдөж эхэлсэн байна. Амар өвддөг. Тэгээ Ева эмээ бол үнэхээр том алдаа хийсэн. Харин Адамд юу гэж хэлсэн бэ гэхээр чи эхнэрийнхээ үгийг сонсож
Бүү эдгэж миний чамд тушаасан модноос эцэг учир чамаас олж газарт хараал хурч. Чи насан туршдаа зүтгэж байж ургацыг нээдэх болно. Газар чамд зангуу ба халгайг ургуулна. Чи тарэлэнгийн талбайгаас ногоо идэх болно. Чи газар шороондоо эргэж очих хүртлээ нухныхаа хүсийг туслуулан байж хоол оолж идэнэ. Учир нь чамайг газар шороноос авсан чи тоос шороо тул тоос шороондоо буцаж очих болно гэжээ. Одоо хүн үхэхэр бас хүн үхээд шороондоо эргэж очихор бас. Тэрнээс гадна хүн маш хүнд хөдөлмөр хийжээж хоногийнхоо хоолыг олж иддэг гэсэн юм байна. Урд нь таанар бодлоо. Хүн газар услахгүй шаардлагагүй. Хаал ус зөөгөл ингээл хэвээр тэгэл газар услалт хийхгүй. Газраас манан хөөрөөд газрыг услалч. Тэгэл юм сурах чинь. Гэтэл одоо яаж газраа хааллах хэрэгтэй болж байна. Ургахгүй байх уу гэдэг чинь ч бас аюу апаасны болж байгаа юм байна. Тэгээд дээрэс нь хүн магадгүй услах хэрэгтэй болсон байна. Гэх мэтчлэн хүний хөдөлмөр их хүнд болсон ба. Энэ бол анхны хүний алдаанаас бол. Тэг ер нь хамгийн амар шийтгэл юу юм бэ? Хүн бурхан хоёр дахиж хамт хизээж найз байх байсан. Хүн бурханаас холдож эхэлсэн. Хүн таньхаа болсон. Одоо монголчууд ярьдаг ш. Та нар Есүс Христэд итгэж яад харин шашин штэ гэдэг. Зүгээр тэгтлээ бид нар бурханаас холдсон байхгүй. Тэг одоо Есүс Христийг харь хүн бид нар тэг би монгол бурхан гэж тэнгэрт байх юм байна л да. Монгол дээл юм уу? Орос бурхан болохоор орос хувцсан мөссөн тэр айгаа олон хаалгатай. Гэтэл бурхан нэг, нар нэг, сар нэг, дэлхий нэг, бурхан нэг. Тэр бурхан бол бүх үндэснийг бүтээсэн. Өөр үндэснүүдийн тус тусынх нь бурхан гэж байхгүй. Үндэснүүд бурханаас үнэхээр Адам Ява хоёроос бол холдсон учраас тэд нар өөрийнхөө үндэснийг тохирсон бурхан бүтээх хэрэгтэй болсон. Тэгэл манайх буддын шашин шүтэх ёстой монголчууд буддын шашин гаргаж ирсэн. Тэгээ бид нар мөнхийн устдч буддын шашин буддаас суудаг офис гэж байхгүй байхгүй. Тийм байх боломжгүй. За. Үндсэндээ миний өнөөдөр ярих гэж байгаа зүйл бол энэ аа. Тэгээд энэ чухал юм их зүгээр хараадах. Хүн эхнэрээ Ява гэж нэрс. Учир нь тэр амьд бүхний их болсон. Адам гэдэг нэр орчуулах юм бол хүн гэж байгаа. Хүн төрөлхтнийг бүгдээрээ энэ багтаасан хүн гэдэг нэртэй. Ява болохоор бүх амьд хүмүүсийн ээж гэдэг утгатай байна л да одоо энэ тэгж хэлсэн ба шүү дээ. Эзэн бурхан Адам ба түүний эхнэр эхнэрт зориулж арьсан дээл хийж өмсгөжээ. Аашгүй дээ. Нөгөө навчсан навчаар хийсэн хувцснаас л дээр шүү дээ. Анх удаа бурхан. Тэгэхэр бурхан юу? Загруудын загварыг бүтээсэн бүтээгч мөн байгаа хөөхгүй. Анх удаа хувцас хийж тэр ярд өмсгсөн. За тэгээд Эзэн бурхан үзэгтэн энэ хүн одоо сайн мууг мэдэх талаараа бидний нэгэн адил болсон. Тэр одоо гараа сунган би ами модны жимснээс авч идээд мөнх наслах вэ гэж айлцсан. Эзэн бурхан хүнийг өөрийг нь гаргаж авсан газар шорог хаглуулахаар эдийн цэцэрлэгээс гаргаа явуулсан. Өөрөөр хэлбэл хүн одоо бурханаас холдож эхэлж байгаа. Надтай хамт амьдрах боломжгүй гэж бурхан явуулж байна. Яг тэгвэл энэ ами модноос идчихээ дахиад мөнх наслах боломжтой. Тэгээд бурхан тэр хүнийг хөөж гаргаад ами мод руу хөтлөх замыг хамгаалуулахаар эдийн цэцэрлэгийн зүүн талд херубуд болон зүг бүрд эргэлддэг гал дэлтүүдийг байрлуулан тавьжээ. Хүн хизээж бурханыг олохгүй байсан байхгүй. Харин бурхан өөрөө арга замыг бурхан энэ 3 дугаар бүлэг дээр ярихтаа л тэр арга замыг мэдчихсэн. Бурхан хүн бүтээхээ мэдчихсэн. Хүн нь унна гэдгийг мэдчихсэн. Унсан хүнээ яаж аврах вэ? Тэгм учраас тэр юу сандраагүй, тэр шокнд ороогүй, тэр хүнд уурлаагүй, харин юу гэсэн бэ гэхээр та хоёр нэг хэсэгтээ бурхангүй амьдрнаа. Харин цаг нь болоход би хүүгээ илгэн, тэр хүүгээр дамж. Есүс Христээр дамж. Бид нар яагаад Есүст итгэдэг юм бэ? Яагаад зүгээр өөр юмд итгэж болдгоо? Уул мууланд шүтээл, мод цоодонд шүтээл. Яагаад болдгоо? Бид нар яагаад ээжсэнд итгэж болдгоо? Бид нар яа морны сүмд явж болдгоо? Яагаад гэвэл бурхан нэг л авралын зам байгаа. Есүс Христээр дамжуулаад бид нар дахиад одоо бурхантай нөгөө эдийн цэцэрлэгт Адам анх яаж хамт амьдрдаг гэсэн тэр байрлал дээр очих боломжтой болчих жоохоо. Сэргээгдсэн гэсэн үг. Энэ эхлэл том дээр гарч байгаа Адам бол анхны Адам. Харин хоёр дахь Адам бол Есүс Христ. Тэгээ тэр Есүс Христ
Би Есүст итгэлээ гэхэд Есүс бидэнд эцгийн эцэгтэй нэвлэрэх зам болж өгсөн байхгүй. Одоо бид нар бурханд бид нар ичих шаардлагагүй бид нар бурхантай хамт амьдралаа байгуулах боломжтой болчихж байгаа. Өөрхөө амьдрал дээр бурхантай хамт амьдрах боломжтой болчихж байгаа. Тийм л амархан байхгүй. Тийм учраас бид нар хаа дуртай газар оо бурхан минь надад туслаач гэж залбирдаг. Харин Есүс ирэхээс өмнө тийм байгаагүй. Хүн бурханыг хайгаад ч олдог байсан. Олоход ая. Бурхан үзэгдэхгүй л гэж үзэгдэхгүй шүү дээ. Бурхан олдохгүй гэвэл олдох. Тийм учраас бурхан хүн төрлөختөнд аврал өгч байгаа байхгүй. За. Есүс Христэд итгвэл намайг болно. Анхны эдэн цэцэрлэг, анхны Адамын байр суурь сэргээгдэнэ. Өөр зам байхгүй. Харин хүн төрлөختөнд тэрийг хүлэн зөвшөөрдөг. Яхаараа заавал Есүс гэж. Бид нар өөр арга замаар заавал таныг олсон заяа. Тэгээ шашин бүтээж гэсэн. Тэгэхээр бидний итгэл бол шашин биш. Бидний итгэл бол амьд итгэл. Шашин гэж юу хэлдэг вэ гэхээр хүн бурханыг олхоор хайсан арга замаа дэг жайга шашин гэж нэрлэсэн. Буддын шашин. Буддын шашин бол бурханыг олох нэг арга. Гэтэ хизэж олохгүй. Яг тэгэл тэгж олдохгүй байхгүй да. Тэгэхээр өнөөдрийн миний ярьсан зүйлсүүдээс чухал зүйлүүд юу вэ гэхээр бурхан бүх зүйлийг анхдаг ч гэдэг танаар харсан. Бүх загварыг тэр зохион бүтээж, гэр бүлийг зохион бүтээж, эрэгтэй хүнийг, эмэгтэй хүнийг одоо тэдний амьдрах орчин, ажлыг нь өдөр, сар, амралт бүх юмыг тэр ихлүүлсэн. Бурхан бидний хувьд бүх юмны маань их үүсвэр. Тийм учраас өнөөдөр бид нар сэтгэл амар бурхантай уулзах боломжтой болсон байхгүй. Тэг гэртээ та нар эхлэл номыг уншаарай. Ээж автаа сайхан ярилцаарай. Тэг ээж аваагаа намайг өрөөгөрө гэж хэлээрэй. Магадгүй ээж авчин тулгамдаад яана би чамайг одоо яаж өрөөхө гэвэл та бодож байгаа намайг өрөөгөрө. Цагаан сараар өрөөж болно эсвэл мэдгүй ямар нэг өдөр өрөөж болно шүү дээ бид нар хүүхдүүдээ. Намайг өрөөгөрө. Би анх 2001 онд цуглаан тавьж хахад би нэг удаа бид нар гэр бүлээрээ ирсэн. Манай аав ирсэн. Тэгээ тэр цуглаан дээр нэг гадаа тас пастор ирж намлж байсан байхгүй юу. Тэгээ тэр пастор асуусан. Одоо энэ дотор аав хүү хоёр байна уу гэсэн. Тэгсэн чинь байна гэд нэг аав болсон. Тэгсэн чинь хүү байхгүй байсан. Хүү наартайгаа цуг ирсэн. Гэхдээ хүүхдийн цуглаан л орцсон байсан. Гэхдээ манай хүү алга байна гэсэн. Тэнгүү нөгөө пастор тэгвэл аав охин хоёр байна уу гэсэн. Тэгсэн чинь би байсан манай аав байсан. Тэгээ нөгөө пастор чинь та хоёр гараад ирээ гэсэн. Тэгээ гаргаж ирэнгүүтээ хэлсэн. За одоо та охиноо ерөн гар тавиад. Тэгээ манай аавд ч тэр жишээ байсан, надад ч жишээ байсан. Бид нар шүү энийг нэг тийм ач холбогдолтой гэж боддгоо байхгүй. Гэтэл энэ бол үнэхээр ач холбогдолтой. Үг хэрвээ юмыг бүтээдэг юм бол бид та нарын ээж аав нар та нарыг юу гэж өрөөж вэ? Тэр чин та нарын ирээдүйн амьдралыг чинь бүтээх ёстой байхгүй. Тэгээ манай аав бид хоёрыг өд өдөөс минь харуулж өгсөж жаад манай аав над тэр гар тавьж жаад Ерөөсөн би одоо харамсалтай нь ерөөл мартчихжээ тэр олон жил. Ерөөсөн. Тэр одоо хүртэл надаас ерөөсөн тэгэхэд л бурхан яг анх удаа биднэрт эцгийн ерөөл гэж юм байд юм байна гэдэг хэлж өгчсэн байхгүй. Тэм учраас та нар ээж автагаа энэ талаар ярилц. Тэгээд ээж аваасаа намайг ерөөгөөч гэж. Гой. Бид нар тэгээд энэ Библийг бид нар Библи гэдэг номыг судлах гэдэг юм биш. Зүгээр л Бурхан хүнтэйгээ яаж амьдрдгийг, ямар зарчим, ямар загвар байдгийг бэ гэдгийг бид нар сурж авах гэдэг. Энэ дээр бид нар маш олон хүний амьдрал дээр Бурхан ерөөл айлтж байгааг, хүнээр дамжуулаад ерөөж байгааг бид нар харна. Тэгээд тэр ерөөгцөн хүн нь яаж амьдарч байгааг бид нар харна. Бид нар хангалттай хараал тунд амьдэрсэн шүү дээ. Тийм үстэ. Мангар тэнэг ирвүү, балаа одоо зөндөл юм сонссон. Харин одоо бид нар үнэхээр Бурханд ерөөл юм Бурханд итгэдэг юм бол Бурхан биднийг ээж аваар дамжуулаад ерөөсөд. Тэгээ та нарыг энэ даалгаруудыг хийгээгүү гэж надад битгий хэлээ. 2-7 хоног байна. Тэгэхээр та нар ингэж яг ажиллаад үзчих. За юу? Ээж автаа ярилцаа. Тэгээ залбираарай. Ойлгосноо. Эзэмөр хамтдаа дахиад залбираа. Хайрт ариун сүнс минь танд үнэхээр талархаж байна. Тэгээд би өөрийнхөө одоо бүхэл боломж чадвахаараа хөдөлмөрлөө. Харин та миний ярьсан болгонд илүү аймыг, бэлхэм аймыг өгөх болтугай. Тэгээд та энэ сууж байгаа бүтэмж, бямба, анууд, аруудын найз охин,
Тэгээд аз жаргал, мөнх аим, эсүү, мөнхч. Энэ хүүхдүүдийн зүрхэн дотор үнэхээр ажиллах болтгоо гэж би залбирч байна. Ариун сүнсээ та хүүхдүүдийн нүдийг нээх болтгоо. Та хүүхдүүдийн зүрхний нүдийг, зүрхний чихийг нээх болтгоо. Та тэднтэй ярилцаарай гэж залбирч байна. Та тэднийг эцэг гэрэн дамжуулаад илбэг хангалуунаар хөрөөгөөрэй. Үнэхээр бидний үр хүүхдүүд үнэхээр биднээс ч ялгуулсан замаар халахх болтгоо гэж залбирч байна. Тэндээ баярлалаа. Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.